Эрдэст Vita Plus. Дусал бүрт дурлан. Vita Fit компани бүтээгдэхүүн. Ascend, the new fragrance for men. Орой минь Улаанбаатарт 21 цаг болсон байна. Цензургүй ярианы нэвтрүүлэг эхлэхэд бэлэн боллоо. Манай өнөөдрийн зочноор улс төр эдийн засаг судлаач болор оролцож байна. Танд орой минь түргийа. Танд орой минь. За өмнө та бүхэн нэг уулзаж ярилцсаж байх үеэр сэтгүүлч нар бол ар түмний тэрхинд мэдээ алдуулах тариа хийдэг хүмүүс шүү дээ гэж хэлсэн үгч ерөөсөө санаанаас гарахгүй байж байгаа таныг өнөөдөр энэ зочноор үрээд аваад ирлээ. Тэгэхээр хоёлаа яриагаа шууд тарих угаалтаас эхлүүл яах вэ? Тэр ар түмний тэрхинд мэдээ алдуулах тариаг яаж шахтгийг хиний даалгавраар шахтгийг хэвэл мэдээлэл гэдэг чинь уг нь их сайн үүрэгтэй гэж боддог байсан чи таныхаар бол тийм биш санагдсан. Тэг, ер нь бол хэвлэл мэдээлэл өгнө. Яг ард түмнээс ихэрэх ухаарлах, ард түмэндээ зөв бодит мэдээллийг төгөх ёстой. А гэвч өнөөгийн одоо энэ ардчилсан 25 жилд бүрэлдсэн энэ манай сэтгүүл зүг ажиглаад харахад мэдээллийн дотор бол одоо шудраг өнгөч хүмүүсүүд би нүгэдэгт би дийлэнх нь энэ бол нийгмийн үзэгдлийнх нь ярьж байгаа юм л да. Энд бол хүмүүс тухайн тэр нийгэм одоо бас энэ пропагандын орчинд өссөн ийм боловсрал болж авсан сэтгүүлч нарын харж байгаа өнцг нь угаасаа өөрснийх нь тийм болцсон байгаа байхгүй. Тийм учраас тухайн нэг үйл явдлыг дандаа одоо олон ялангуяа бол гадаадын хэвлэл мэдээллийн хэрэгслүүд тэр дотроосоо бүр гадаадын хэвлэл мэдээллийн хэрэгслүүдийн дотор голлог давангойлох хөргийг гүйцэтгэж байгаа энэ баруун нэг хэвлэх мэдээлэл хэвлэл мэдээлэл авсан мэдээллүүдийг дамжуулан цацагч болцсон байна. Ердөө л тийм учраас би бол одоо энэ Монголын ард түмнийг тухайн одоо чухал үйл явдлын мөн чанараас нь холдуулж тухайн одоо нийгэм улс төр манай улс нийгэмд бол өрнөж байгаа энэ үйл явдлуудыг мэдрэхгүй болгож байгаа байхгүй тэрийг тэрний бол өхнөөлтөө энэ үр дагавруудыг мэдэхгүй болгож байгаа учраас энийг би бол мэдээ алдуулах хэрэгсэл гэдэг байна. Аа сэтгүүлч нар өөрсдөө мэдэхгүй энийг хийгээд байгаа шиг байна тийм үү? Цаанаас нь эцэд нь мэдээж бол одоо чинь тухайн хэл мэдээллийн хэрэгслийн өөрийн нийтлийн бодлого гэж байна шүү дээ. Тэднэрт бол мэдээ бэлдэж өгдөг бол энэ редакторууд гэж би тэднэрийн бол барьж одоо харж байгаа өнцөг тэднэрийн барьж байгаа тэр нийтлийн бодлого а тэднэрээс мөн бол тэр хэл мэдээллийг эзэмшиж байгаа тэр улсуудын одоо бас байр суурийнд бол шийдвэрлэх нөлөөтэй байхгүй. За та бас ингэж хэлсэн Монголын нийгмийг ерөөсөө зүй бусаар самарч байгаа гурван мэрэгжил байна. Гурван төрлийн хүмүүс байна. Нэгдүгээрт улс төрчид, хоёрдугаарт сэтгүүлчид, гуравдугаарт багш нар гэж хэлсэн. Яагаад ингэж хэлсэн бэ? Тэг, ер нь бол зөвхөн би энийг одоо өөрөө ингэ яриад байгаа юм биш. Ер нь бол нэгэн сүүлийн нэг 20 жил бол энэ нийгэм улс төрийн ганцхан манай улс юм биш. Ер нь дэлхийн тахны түүхийг ялангуяа бол Европын түүх, түүний дотор баруун Европын түүхийг өнгөрсөн нэг 500 орчим жилийнхэн түүхийг бол би нэлээн одоо судалсан хүн гэж хэлэх байна л да. Тэгээд тэр бүгдийг бол харсны дараа ер нь бол энэ Монгол улс өөрөө энэ ерөнхийн одоо чинь таян дэлхийг бол хамарсан энэ глобалны бол бодлогын нэг одоо тусгал болчихжээ гэж бол нэгдүгт хэлэх үү те. А хоёрдугаарт бол энийг бол манай дотоодын амьдралд төгөөж байгаа энийг тэр гадны бол харийн бодлогыг манай дотоодын нийгэмд тулхан хэрэгжүүлж байгаа гурван том бүлэг хүчин зүйл гэж хэрвээ авч үзвэл нэгдүгээр нь энэ нь бол одоо либерал улс төрчд байна. Либерал улс төрчд. Либерал улс төрчд. Мэдээж энэ улс төрчдийн дотроос бол бас өөр үзэл бодолтой улсууд байх байгаа мэдээж. А хоёрдугаар хамгийн гол нь либерал үзэл баримтлалтай сэтгүүлчд байж байна. А гуравдугаар нь мөн адил бол барууны янзрын одоо грантуудаар энэ тэнд бол курс семинар хийцэн сургуульд өгсөн энэ багш нар гэж. Энэ гурав бол үндсэндээ Монголын одоо нийгэм улс төр эдийн засгийн орон зайг бол эзэлж авчиад 25 жил болчиход байгаа. Хөөе зөвхөн энд би ингээд
бас нэг зүйлийг сануулад хэлэхэд 90 онд бол манайд хамгийн анхны гадаадын дийл тусламжаар хэрэгцсэн нэг төсөл бол кевлийн хүрээлэн байсан шүү дээ. За тийм. Хэрвээ бол одоогийн өндөрлгөөс ингээд аваад үзт юм бол 90 онд болсон үйл явдал бол яг говьсгал байсан уу? Аль эсвэл бол хуучин өнөөдрийн өндөрлгөөс харахад хуучин өндөр пост коммунист улсуудын дотор явуулсан энэ бол цэвэр тусгай ажиллагаа байсан уу гэдэг энэ бол байсан юм болоо. Тусгай ажиллагаа тагнуулын тусгай албадын ажиллагаа байсан уу гэдгийг бол одоо бас эргэлзээтэй ийм байдалд бол хөрж байгаа байхгүй юу? Та эргэлзээтэй гэж байна. Та бол өөрөө альна гэж боддтой. Би бол тусгай ажиллагаа байсан гэдэгтэр бол би бол бүрэн ихтгэлтэй байдаг. Ямар учраас? Энийг бол ер нь ингэж байгаа хүйтэндээ 1946 оны 3 сард бол Уинстон Черчилль энэ Футенд хэлсэн үг шүү дээ. Англи хэлтэй гөрнүүд нэгдээд тийм үү? Тэгэд ер нь дэлхий дээр бол ноёрхох энэ бол бодлого бол тийм томьёолсон. Тэнд бүр улс төрийн бүр бүтэн хөтөлбөр үүссэн шүү дээ. Тэр цагаас хойш хүйтэндээ ингэдэг энэ асуулт энэ бодит үйл ажиллагаа бидний амьдрал бол орж ирсэн. А тэгэхэд бол хэр хүмүүс сайн санаж байгаа бол 1945 оны 5 сарын 9-нд фашистийн одоо Германыг Берлинд бол дараад дэлхийн 2 дугаар дайнд дууссан шүү дээ. Тэгэхээр ердөөсөө жил хүрэхгүй хугацааны дараа хүйтэн дайн зарлана гэдэг чинь энэ дайныг өргөжлүүлээд гагцгүй өөр одоо арга хэрэгслүүдээр явуулж эхэлсэн багхгүй. Ер нь өнөөгийн бол судлаач эрдэмтэд тэр үеийн дипломат хүмүүсийн өнөөгийн бол одоо энэ барууны шудрагч бол улс төрч эдийн засгчд нь юу гэж бичиж байгаа нөхөр тэр үеийн бол гитлерийн Германы ард мэдээж хүчин байсан. Энэ бол Европын олигарх бүлэглэл байсан. Санхүүгийн олигарх бүлэглэл. Энийний тухай олон болон судалгааны материалууд энэ одоо нэг сэдвтэй бүтээлүүд байдаг. Энийг үүшэж танилцсан юм бол тэр дотор маш тав тодорхой байгаа хэвгүй. Ер нь тэр үеийн бол нацизмын үзэл суртал гэдэг бол хамгийн гол нь Британийн сүүлийн 200 гаруй жил зүтгүүлж ирсэн энэ рас үзэл санаа дээр суурилсан үзэл санаа байхгүй. Тэгээд тэрэн дээр бол Германы ард түмэн тэр үед чинь 60 хэдэн сая байсан ард түмнийг одоо яаж пропагандаар бол бүхлөтэн ард түмнийг бусад хүмүүсийг хүнийх нь хувьд үзэн яддаг энэ үзэл суртлаар одоо хүмүүжүүлж сургаж тэднийг бол дайнд хөтлөж болд юм байна гэдэг бүрэн топ дотор энэ дайны өөр хэлбэртэл шилжсэн. Танк их бөө халуун зэвсгээр байлдаж байсан дай бол 1945 оны 5 сарын дундуур ингээд дууссан байхад тэрний чинь одоо оюун санааны өөр аргаар байсан байхгүй. Тэр нь болохдоо зэрэг ер нь бол одоо чинь тэр үеийн бусад ард түмнүүдийн сонгон авцсан байсан энэ социалист энэ коммунист үзэл санааг бол бүх талаар харлуулах энэ үйл ажиллагааг маш хүчтэй хийж гэлсэн байхгүй. Тэгээ тэрэн дотор бол шийдвэрлэл гүргийг бол бас л нөгөө манай одоо юу гэдэг нь скетний давхраг энэ бол маш амархан хүлээж авсан. Ягаад гэвэл барууны танд гол нь хэрэглэгийг нь сонирхоод байсан байхгүй. Тэр баян тансаг амьдралын хэрэглэгийг сонирхоод байгаа болохоос ш тэрний цаад зүтгүүлээд байгаа үзэл санааг энэ бол тэр болгон ойлгож хүлээж аваа гэм шиг санагддаг л да. Хуучин коммунист дэглэмд байсан коммунист суртаа орнод одоо тэр туршилтыг хүлээж авахтай амархан байна гэж та тайлбарлах гэдэг юм уу? Жишээ нь скетний ягаад гэвэл юм байгаа байхгүй. Ер нь зүгээр тэр үед бол зүйл толбод ус гэж байсан. 1945 оны үеийн одоо 5 сарын дунд яг дайн дууссаны дараа байдал ямар болсон гэдэг нь тэр чинь 12 сая зөвхөн 20 одоо 27 саядык 12 сая энгийн номхон орсон сугчдыг налт одоо хятад устгацсан ойлгож байгаа. А хоёрдугаарт 49 мянган аж үйлдвэрийн газруудын бас нураад үнс тойрон болгоцсон 1800 орчим энэ хот суурин газруудыг бас таны хөлд ингээ төвөөцөн ийм л бол одоо шатнаас бол дахин өөрийнх нь амьдралыг өөрийнхөө бол тэр санаагаар бол хөгжүүлж ирсэн шүү дээ. Ер нь бол социалист коммунист үзэл санаа гэдгийг бол хүмүүсээсээ ингээд асуудаг юм бол зөвхөн барууны одоо энэ суртлах хуулахын имийг л дагаад тэд нэр хориглоод бахраад байгаа болохоос ш тэр хүнд чамд өөрт чинь ямар буруу юм ийсэн юм бэ гэдэгт хүм голгон хэлж чадахгүй. А зөвхөн 37 оны хилмигдүүлэлт гэдэг нэг юм ярьдаг. Гэхдээ тэрийг хэрэг гүнзгийхэн ухаа одоо ухаа судалт юм бол бас энэ маш эдрээтэй. Энэ бол маш том асуудал байгаа учраас бас яг өнөөдрийн одоо энэ сэдвтэй жоохон холбоогүй учраас нэгдэх цааш нь дэлгэрүүлж ярмааргүй л байна л да. За. За өнөөдөр Монгол төдийгүй дэлхийн сэдв бол офшор бус офшор данс офшор компани хөвцөө эзэмших
асуудал болоод ирдэг. За дэлхийн нийтээр ингэж яриад байдаг. Манад ингэж жоохон ярмэр болж ирсэн гэх харагдчихлаа. Тий. Тэгэхээр ийм л болгоо. Мартчихлаа бүр хэвэл. Манай би бас сэтгүүлчдийн бичиж байгаа нийтлэл зарим нэгэн одоо чинь ухар мөчд. Юмний цаад учрыг мэдэхгүй болсод санагдчих байгаагаар бичиж байгаа. Өөртөлд их санагдаад байгаа байхгүй юу? Тэс тэр бодит байдал уу шал хондоо. Ер нь офшорыг бол ялангуяа манай сэтгүүлчдийн гол ярихгүй байгаа одоо тэр өнцгөөс нь хэрвээ ярьд юм бол офшор гэдэг бүс одоо хугатман бол ер нь капитализм чинь өөрө мөнгөний ашиг сонирх мөнгөний ашиг хонжооны одоо гол шүтэн болгосон энэ л бол нийгмийн тогтолцоо байгаа шүү дээ. Тэгэхээр бол энэ мөнгөний ашиг сонирх дандаа бол максималны бол хэмжээнд хүргэх энэ зорилтыг тавьдаг. Тийм учраас олсон ашигасаа татвараа одоо төлөх ёстой тэр татвараас бол нуугдах энэ үзлүүд капитализм одоо үүсч хөгжиж ирсэн энэ 13 дугаар 16 дугаар зууны дундын хэсэг бол ямар нэгэн хэлбэрээр байсан. Адилхан л хөгжөөд исэн байж таараа тийм үү? Татвараас нуух сэтгэхүүн. Мэдээж капитализм үүссэн цагаас энэ бол тэгтээ дэлхийн 2 дугаар дайны дараа одоогийн бидний мэдих энэ офшор гэдэг энэ хэлбэрт орсон байхгүй юу? Хэлбэрт орсон. Дэлхийн 2 дугаар дайны дараа яагаад офшорт гэдэг нөгөөгийн бидний мэдхийн хэлбэрт орсон бэ гэхдээ дэлхийн 2 дугаар дайны дараа гитлерийн бусад ард түмнүүдээс дээрэмдсэн асар хэмжээний мөнгө хөрөнгө эднийг бол нууцлах хэрэгтэй байсан. Зарж тийм үү? А 2 дугаарт бол дэлхийн 2 дугаар дайнд гитлер тусалж бензин одоо чин зэр зевсэг бүх юмар бол хоёр талыг хоёр талыг нь хуулингийн хангаж исэн асар хэмжээний бол хөрөнгө капиталыг бас хуулиас гадуур олсон мэдээж энэ цэргийн гэмт хэргийн шугамар олсон энэ капиталыг нуух шаардлага гарсан. Тийм учраас бол энэ офшор бол банк гэдэг энэ ойлголт бол тэр үеэс яг өнөөгийн бидний одоо мэдж байгаа энэ хэлбэрт шилжиж орсон байхгүй. Тэгээд хэрвээ одоо манайхны улсуудын одоо төсөөлж байгаа шиг одоо энэ далайн гүдэг жижигхэн арал байдаг нэг 10 20 мянган гүнтэй юм арал байдаг гэж бодож байгаа бол энэ үл тийм биш. Энийг бол одоо дэлхийн бас том улсуудын одоо гөрнүүдийн нэг Их Британийн колони гэсэн улсууд шүү дээ. Энэ өөр энэ арлууд чинь бүгдээр Их Британийн либерал хуулийн одоо ийм эрх зүйн орчинтой нэгдүгээр. Хоёрдугаарт бол гатантлын энэ бохир мөнгийг өөртөө цуглуулах ийм угаасаа ийм зорилгоор байгуулагдсан. Би түрүү хэллээ шүү дээ. Дэлхийн 2 дугаар дайны дараа гитлерийн бусад ард түмнүүдэд дээрэмдсэн мөнгө, 2 дугаар дэлхийн 2 дугаар дайнд бусад ард түмнүүдэд одоо чинь зэр зевсэг байдж байгаа хоёр талд нь хоёуланд нь болоо зарж олсон энэ асар их хэмжээний хууль бус орлогыг нух зорилгоор өнөөгийн бидж байгаа одоо мэдж байгаа энэ хэлбэр рүү орсон. Ийм л юм байна. Хулгайлсан мөнгө нуух гэсэн үг. Тийм, хулгайлсан мөнгө. Ер нь өнөөдрийн байдлаар офшор тэр мөнгө байна гэж байх уу? Угаасаа байх боломжгүй байхгүй. Яагаад гэвэл ер нь бас нэг чухал одоо зүйл биш та бүхний анхаарлыг хандуулъя гэж бодож байна. Офшор банк, офшор одоо өсөд компани нэн гэдэг бол өөрийн улсын хууль одоо хуулийн үйлчлээс гараа явчих юм гэсэн үг байхгүй. Одоо тухайн тэр арлын хуулийн этгээд болчих юм гэсэн. Хуулийн этгээд болж байгаа бол тэр арал дээр маш бага татвар төлдөг. Эсвэл бол татвар төлдөг тийм орчин руу нэгүгээр бол өөрийн улсын эдийн засгийн ашиг сонирхлоос урваад өөр улсын иргэн одоо болчихж байгаатай адилхан байхгүй юу? Өөрийгөө нууж болно бас. Тий, нэг, хоёр дагарт одоо маш тэрийг бол ийм бохир мөнгөний нуухын тулд чинь тэр бохир мөнгөний эцсийн одоо эзэмшигчийг нуух бүрэн одоо энэ эрхчлөө гэж би хаалтан дотор хэлж чинь энэ эрхчлөгийг тэнд тавьчихдаг байхгүй юу? Тийм учраас тэднийг хэрвээ одоо чинь тэр офшор бүсүүдийг эзэмшдэг энэ улсаас нь улсын одоо энэ олигарх бүлгэлүүдийн ашиг сонирхлоос офшор бүсүүдийг салгаж болох ямар ч боломжгүй байхгүй. Хэрвээ өнөөдрийн одоо ингээд Панамын одоо бичиг баримтууд гэж сүүлийн үед маш их яригддаг байгаа энэс ингээд гардыг юм бол тэрэн дотор хамгийн гол одоо дэлхийн одоо энэ офшор бүсээс хамгийн их ашиг хүртэж байгаа улсууд тэрэн дотор маш бага байгаа шүү дээ. Америк нэгдсэн улс, Их Британь хоёрт нь бараг байхгүй байхгүй. Тийм учраас бол ер нь офшор гэдэг юм ийм бол бас их олон талаас нь ойлгох хэрэгтэй л гэж би хэлэх гээд байна л та. Бусад оронд болохоор саяын Панамын баримтуудаас илэрсэн хүмүүстэйгээ тооцоо бодоод шалгаад мөрдөд хэлсэн. Манайх бол оо зүгээр зүгээр эн чинь гэнэ хэрэг биш байхгүй юу гэж ингээд сурталчлаад байна. Мэдээж. Ер нь бол одоо юм гэдэг ямар нэгэн
ийм оо хууль бус ажиллагааг бол тэр нь ашигтай байгаа өөрт нь тухайн улсад ч эсвэл бол зүгээр тэрийг нөгөө либерал нөгөө бүх юм эрхчлөлтөй байна гэсэн энэ үднээс асуудалт ханддаг улсууд бол ер нь байх хэвээр бохир мөнгө байг хамаагүй гэхдээ бид интернетээс ашиглаж ашиг олж ивэл хамаагүй гэсэн нэг ийм нэг гинэн ухран хүчит бол хандлага яваад байгаа нэжлэгддэг л да. Одоо 3 дугаарт нь би нэг гол чухал юм хэлээ. Тийшээ гарцсан мөнгө бол тэнд зүгээр тийм депозит данс нийлгчихэж байгаа. Депозит данс гэдэг нь тэнд хадгалж байгаа хэрэг биш байхгүй юу? Монгол улсын эдийн засгийн орчмон, эдийн засгийн одоо энэ дэд бүтцийг ашиглаж олсон энэ мөнгө гадаад улсуудын банкнд очиж байрлана гэдэг бол зөвхөн гадаад улс тэнд ч юм уу данс нээчихэж байгаа болохос учраас яг тэр хөрөнгө капитал бол гадаадад хөрөнгө оруулалт болчихж байгаа байхгүй юу? Гадаад улсуудын хөрөнгө оруулалт болчихж байгаа байхгүй юу? Энийг бол маш сайн ойлгох хэрэгтэй. А бас нэг эцэст нь чухал юм хэлэхэд банкын одоо энэ дэлхийн бусад улсуудаас ингээд хөрөнгө капиталын гадагшд нь гаргаад байна гэдэг бол тэр улс эргээд хөрөнгө капиталын банкын дутагдалд орж байгаа байхгүй юу? Тийм учраас энийг заавал одоо гадна талаас зээл авах тийм байдал руу шахаад байгаа байхгүй юу? Бас нэг зүйлийг бол манай хүмүүс ойлгох хэрэгтэй. Тэгэхээр ер нь бол аж ахуй нэгжүүд бол татвар төлдөг шүү дээ. Ер нь ихэнх татвар ихэнх нь 90% нь аж ахуй нэгжүүд эцсийн хэрэглэгч үү? Тэр эцсийн хэрэглэгч л төлдөг байхгүй юу? Тэр бол хүн хувь хүн байж болно, байгууллага байж болно. Тэр тухайн компанийн тухайн оронд явуулж байгаа эдийн засгийн үйл ажиллагаанаас одоо бараагийн худалдан авдаг, үйлчлэгийг нь хэрэгэлдэг энэ хэцгийн хэрэглэгч л тэднэрт төлбөрийг нь төлөхдөө одоо татвартай нь хамт төлчихөж байгаа байхгүй юу? Нэг үгээр хэлвэл энэ аж ахуй нэгжүүд иргэд бусад байгууллагуудаас хураасан татварыг дамжуулан төсөвлөрөх үүрэгтэй байхгүй юу? Гэвч тэрийнхөө хүртэл төлөхгүй байхгүй юу? Энэ бол цэвэр бол гэмт хэргийн үйл ажиллагаа байхгүй юу? Офшорлуу гарсан мөнгөний одоо тоогоор ч юм уу тэр хэмжээгээр энд байгаа улсад дандаа хоосон дутмагшил үүсэж байгаа юм шиг. Тийм, байнгын дутаг. Байнгын тийм. Байнгын. Тийм учраас гаднаас байнга зээл. Байнгын зээл авдаг. Нэгсэндээ зүгээр. Энэ бүгд чинь ер нь бол нэг имийг бол маань нэг талаас нь харж болохгүй. Энэ чинь бол дандаа олон бол шатлсан, шатраалсан энэ ажиллагаанууд байхгүй юу? Энийг би дахиад онцлон одоо нэг зүйл онцгой анхаарал хандуулах хэрэгтэй. Тэр энэ бол зориудын ажиллагаа байхгүй юу? Яг ийм байна гэдгийг мэдчихэж байгаа байхгүй юу? Яг ийм байх хэвээр, ийм болно гэдгийг. Тийм учраас Монгол улсад одоо эдийн засгийн үйл ажиллагаа явуулж байгаа компаниуд бол Монгол улсын хууль дүрмийг зөрчөөд Монгол улсын эдийн засаг нийгмийн бусад хууль одоо бүх дэд бүтцийн ашиглаад хуульчин орчинд нь бол ашигаа бол олцсон хэрнээ тэр ашигаасаа нөгөө ашигтан дотор нь явж байгаа татуурыг бол эргүүл төлөх ёстой шүү дээ. Яг нь бол аж ахуй нэгж байгууллагууд борлуулсан тэр бүтээгдэхүүн үйлчлэгнийхэн үнийн дүнд нь бол дотор нь сууж байгаа тэр татуур чинь тэднийг зүгээр цуглуулж өөрөөрөө дамжуул улсын төсвөр рүү төлөх ёстой үүрэгтэй тэр хуулиар хүлээсэн үүрэг. Гэвч тэрийнхээ хүртэл төлөхгүй байгаа хэрэг. Тэгэхээр офшорын аюулыг хоёлоо яриа л да. За нэг нь бол ингээд байнгын бараа бүтээгдэхүүн мөнгөний хомсдолд орулж идэг байх нь тухайн улсыг өөр. За энэ бол хулгай их боломж нь мэдээж энэ бол одоо тухайн улсын нийгмийн эдийн засгийн хөгжлийг бол хоош нь ултан чангаж байгаа хамгийн гол хүчин зүйлүүдийн нэг нь байхгүй. Ойлгож байна. Тэгэхээр бол хүм дахиад хэлгээд бол улс мөнгө капиталын одоо хомсдолд орно гэдэг бол дандаа гаднаас амьдрахын тулд тэр амьдралыг цааш нь залгуулж авч явахын тулд гаднаас их хэмжээний зээл авах хэрэгтэй болдог. Тэр зээл өндөр хүүтэй өгд. Бас нөгөө улсуудын ихэнх нь бол нөгөө тэр офшор банк, офшор хадгалагдсан хөрөнгө капитал учраас иргэд хөрөнгө оруулалт журмаар манай улс руу орж ирж байгаа байхгүй юу? Гэхдээ өндөр хүүтэй орж. Өндөр хүүтэй орж ирж. Чингис бонд болоод ороод. Тэглгүй яах вэ? Би энийг бол Чингис энэ төргээд нэрлсэн үнэхээр бол гайх чинь энийг. Яхара өрөө бид нар бол Чингис гэдэг нэрлэлтэй байгаа. Өрөө ч одоо өглөг болгоно гэдэг дарид байгаа шүү те. Нэрийн сэлнэ гэдэг. Тэгээд эдийн засаг тийм юм байх уу? Тэгээд бас нэг юм. Тийшээ гарцсан мөнгө депозит гэсэн шүү дээ. Тэр бол зөвхөн дансан дээр тийм би чамд одоо формалны одоо юу гэдэг нь 1 сая долларын өглөгтэй гэж бичсэн болохоос шүү. Би 1 сая долларыг ч наваад өөр юмд ашигласан баг. Өөр юмд ашиглана гэдэг нь одоо хүн бүхэн бол сонссон дуулсан баг. Энэ бүх дэлхийгээр одоо явж байгаа дайн дажин, зэвсгийн одоо хууль бус бодлоо тэгээд элдэн болоо янхан жил энэ порнографийн төрчин дандаа ийм мөнгөнөө санхүүждэг.
Терроризм. Терроризм сангуулждаг мөн бусад орнуудад болж байгаа одоо энэ энэ хувьсгалууд өнгө төвсгөлүүд бүгд энэ мөнгөнд санхүүжиж байгаа хэрэг. Тэгэд тэр одоо мөнгийг чамд болвол чи буцааж тэр мөнгө авна гэж байгаа бол тэр үлэл биш байхгүй. Чи зөвхөн тийшээ мөнгө хийж чад. Буцааж авах боломжийг чамд өгөхгүй байхгүй. Ойлгож чинь. Тийм үү? Тийм. Манайхан бол буцаагаад аваад ороод ирдэг энэ юм байхгүй. Тэр чинь одоо ингээд манай улсад хөрөнгө оруулалт болоод буцаад ирж байгаа гэдэг гэж тайлбарлаад байгаа шүү дээ. Мөнгө арай тийм биш байхгүй. Ер нь бол ингээд гаргасан энэ капитал чинь буцаад ороод ирдэг гэдгийг л үнэхээр. За офшорыг ингээд өмөрөөд ингээд яриад байгаа. Би одоо танд нэг яриа үзүүлье. За одоо нэг бичлэг байгаа да. Тэгээ альва иргэнийг те шүүхэр гим буруутан тогтоогдож байж те. Эрхийг нь хасах асуудал яригдана. А гэтэл өнөөдөр офшор данстай байх офшор компани хувьцаа эзэмших нь хууль зөрчиж байгаа зөрчиж байгаа үйлдэлт бол нэр дэвшүүлэхгүй байх ёстой гэсэн хуулийн заалт хаана ч алга. Нэг хоёрдугаарт нь ингэж болохгүй шүү тийм үү офшор компани хувьцаа эзэмших болохгүй шүү гэсэн тийм хоригдсан хязгаарласан зохицуулт бас хуулинд хаана ч алга. А ганцхан улсын хурлын сонгуульд нэр дэвших иргэн те өр зээлтэй байх ёсгүй тийм үү дээрэс нь ял эдлж байсан ялтай байж болохгүй гэсэн хязгаарласан улсын хурлын гишүүнд нэр дэвшгэд тийм үү ийм заалтуудаар хоригдлож хязгаарлагдана ийм заалтуудаар хоригдлож хязгаарлал болохгүй гэсэн тийм зохицуултууд байж байгаа. Энэгээр аваад үзэх юм бол энд нь одоо офшор данстай байх офшор компани хувьцаа эзэмшиж байгаа нь улсын хурлын гишүүнд нэр дэвшэхгүй болох үндэслэл алгаа. Ингээд хамгаалчих. Тий, тэгэхээр энд хэд хэдэн одоо зүйл та нарын анхаарлыг хандуулъя гэж бодж байна л да. Тэгэхээр би түрүү хэлсэн шүү дээ. Энэ тухайн одоо эдийн аж ахуйн үйл ажиллагаа явуулаад манай улсын эдийн засгийн дэд үтцийг ашиглаад манай улс нийгэмдэр манай хүмүүс төр бизнес хийгээд олчж байгаа энэ мөнгнөөсө тэр улсуудын болвол одоо үнд нь оролцсон байж байгаа энэ мөнгийг эргүүлтүүлэхгүй байх. Энэ чинь бол татвараас зайлсхийж байгаа. Энэ бол гемт хэргийн шинжтэй. Эрүүгийн гемт хэргийн одоо нэг үйлдэл واخгүй энэ бол. А хоёрдугаарт бол тухайн тэр хүн иргэн хүн бол өөрийнхөө аж ахуйн нэгжийг офшор одоо бүсд бүртгүүлнэ гэдэг бол манай улсын хууль эрхийн үйлчлэлийн хүрээнээс гараа явчиж гэнэ гэсэн үг. Энэ чинь хуулиас гадуур ер нь офшор гэдгийг хуулиас гадуур гэж ойлгох хэрэгтэй واخгүй. Иргэн гадаа биш хуулиас гадаа. Тий, офшор гэдэг үг бол офшор гэдэг үг чинь англ өгөөс офшор. Шор гэдэг бол англчууд чинь Британь бол жижиг гэн арал байгаа. Цаана бол одоо хойд Америкийг аваад үзсэн тэр чинь бас л том арал юм. Тийм үү? Атлантын далайгаар бол ингээд бид нараас баруун талаас нь авч үзвэл бол хязгаарлагдсан. Тэд нар чинь манай улсын одоо хил хязгаараас гадна гэж хэлдэг байхгүй. А гэвч тэр чинь бол хуулиас гадуур байхгүй. Одоо юу гэдгийг Америкийн одоо юу одоо нэг улс төрчөөс одоо юу гэдгийг асууя гэж бодъё л дээ зүүрлж хэлдэг юм. Гэхдээ тэр чинь манай улс их биш тийг хэлэх гэж байгаа байхгүй юу? А гэвч тэр улс дотор нь бол яг тэр офшор банкуудыг эзэмшигч тэрнээс үн тэрний эцсийн эмчлэгч нар нь тэднэр гэж байгаа байхгүй юу? Өөрснөө тэднэр байхгүй юу? Энэ юм бол ойлгох хэрэгтэй. Тийм учраас хэрвээ офшор одоо энэ бүсэд аж ахуйн нэгжийг бүртгүүлнэ гэдэг бол энэ угаасаа бол Монгол улсын эрх шигээс эдийн засаг улс төрийн эрх шигээс урваад гараа явцсан гэсэн хүний аж ахуй нэгж болчлаа шүү дээ. А гэхдээ тэр нь бол манай эдийн засгийн орчин дээр дахиад хэлэхэд бол нийгмийн дэд үзэс, эдийн засгийн дэд үзэс хуулийн орчныг ашиглаад, хуулийн дээр таламжтай орчныг ашиглаад бизнес хийгээд мөнгө олцсон хэрнэ тэрийг бол офшор руугаа аваагаар авчиж байгаа байхгүй. Тийм учраас энийг сүүлийн үед бол ялангуяа нүбийн эндэр дээрээс ярьж байгаа олон улсын бас байгууллагууд ингээд тэмцээд бол эхэлсэн л дээ. Тэгэд өнөөдрийн байдлаар офшор одоо энэ бүсүүдэд 60-70 болон офшор ус байгаа гэж одоо судлаач эрдэмтэд бол ярьдаг. Тэнд бол цугалцсан байж байгаа хөрөнгө капиталыг нь үнэлээд үзт юм бол 32 триллион доллар тэнд одоо өгнөрчөд нь шүү дээ. Тийм учраас бас нэг энэ дээр бол ингээд чи сэтгүүлч юм учраас бас нэг зүйлд чиний анхаарлыг хандуулъя гэж бодж байна л да. Сүүлийн үед бол нэг олон улсын одоо эрин сурвалжлах сэтгүүлчдийн холбоо консорциум гэж байна. Тэр байгууллагын тухай хэрэг мэдээллийг интернет бусад их сурвалжаас харуул бол бас их эргэлзээтэй байгууллага. Тий. Тэр бол 1997 онд бол байгуулагдсан нэг 60 орчим одоо улсын 160 орчим бол сэтгүүлч тэр байгууллагад
ажилтг гэж байгаа боловч эргүүлээд энэ офшорын тухай дэлхийн нийт бол ингээд яриад энийг бол одоо тэмцээд эхлэхтэй зэрэг бол яг тэр офшор бүсийг өөрснөө байгуулж удирддаг. Тэгвэл тэр офшор бүсээс хамгийн ашгийг хүртдэг тэр улсууд тэр эсэргүүцлийн хөдөлгөөнийг толгойлоод эхэлж байгааз өөрснөөсөө зайлуулад энэ бол тэмцэл хөдөлгөөнийг заавал мухартал руу оруулдаг. Ер нь бол эдгээр ямар нэгэн том эсэргүүцлийн хөдөлгөөнийг ард түмний зүй ёсны, хууль ёсны эсэргүүцлийг тэд нар бол ялж дийлэх нь боломжгүй. Энэ бол дэлхийн ард түмний 99% нь байгаа хэвгүй. Эднийг бол дандаа тэд нар одоо өөрснөө толгойлдог. Тэгээд олон улсын энэ сэтгүүл зүүн одоо 90 сурлах сэтгүүлчдийн холбоо гэдэг нь одоо Фордийн сан тэ Соросын сан гэдрээс бол сан хүчдэг. Сорос Фордийн сан гэдэг чинь бол Рочилдийн үйлгэлүүд байгаа шүү дээ. Тэд нар бол ойлгомжтой. Тийм учраас бол тэгээд хамгийн гол нь энэ мэдээллийг эргүүлээд ашиглахтай. Тэрэн дотроос бол Британийн, Америкийн бол том бол одоо энэ капитал офшор бол капитализм шигч нэрэн дээр дотор байхгүй юу? Энийг эргүүлээд Монголын эсрэг, Хятадын эсрэг, Оросын эсрэг, бусад улсуудын одоо эсрэг дахиад ашиглаж байгаа байхгүй юу? Тийм учраас ер нь бид нэр хинтээ учирчээд байгаа гэдгийг бол маш сайн ойлгох хэрэгтэй байхгүй юу? А гэхдээ энэ дүүгээр бас энэ өөрсдийнхөө офшорчдыг мэдж аваад бас нэг улс төрөөс хол байлгах ч юм уу, төрөөс хол байлгах эсвэл бүр зааглаад хууль батлаад өгчих хэрэгтэй юм шиг санагдаад. Тэг яг хөө тийм биш л те. Тийм. Улгаа мөнгөтэй хүмүүсийг жоохон холхон бай гэж зааглаж болохгүй юу? Болохгүй, тэр боломжгүй. Ягаад гэвэл өнөөгийн бид нар ардчил гэдэг энэ баг өмссөн баг капитализмч гагцгүй энэ дээр л тогтнож байгаа хөө. Болохгүй юу? Энэ дээр л тогтнож. Тийм учраас бол ер нь одоо санагдлоход эн чинь урд 2000 оны 2004 оноос энэ удаа эхэлсэн офшор лиг гэж эхэлсэн шүү дээ. Дэлхийн улам одоо хэвлэл мэдээллийн хэрэгсэл тэр үед бол шуугаад өнгөрсөн. Гэхдээ манай дотоодын хэвлэлүүд ягаад ч гэсэн энэ тодорхой анхаарал тавьж энэ асуудлыг бол манай олон нийтэд сүргээгүй өнгөрсөн. Офшор лиг гэдэг чинь нэг Викиликс шиг тодорхой нэг чинь нууц далд мэдээллүүдийг тодорхой одоо хэсгүүдийг нь өөртөө ашигтай байгаа тэр хэсгүүдийг одоо гадагш нь тэр сорхоогоор гадагш нь гаргаж. Тэгэхэд одоо юу гэдэг нь бусад улс орнуудын энэ улс төрчид тэ энэ нийгмийн бол зүтгэлтэнгүүдийг бол харлуулах тэднэрт одоо ямар нэгэн бол үйл итгэг эргэлзээг төрүүлэх энд буцаагаад ингэж ашиглаж байгаа хгүй нөгөө өөрөө бол одоо тэрний гол ашиг хүртэгч нь байгаа хэрнэ тэр мэдээллийг буцаагаад чиний эсрэг дахиад ашиглаж байгаа хгүй энийг л бид маш сайн ойлгох хэрэгтэй л дээ. Тэгвэл энэ бас л нөгөө технологи наах юм тийм үү? Тийм. Түрүү таны яриан цусхан дурдгдсан. За офшор бүсээс тэр мөнгөөр бол терроризм тий өнгө төвсгөл санхүүждэгэ гэж манайх шиг ийм одоо ядуу буурал мөртлөө байгалийн баялаг гэхдээ хоёр том гүрний дунд геополитикийн үед ч гэсэн тун эмзэг газар байрласан улсад бол их аюултай юм шиг санагддаг. Жишээ нь дэлхийн янз бүрийн одоо байгалийн баялагтай улсууд ямар учраас дайн байлдаа төржилсэн тийм нэг юм хүснэгт би бэлдсэн. Бид танд одоо дэлгэцэнд үзүүлээд тэгээд тэр талаар хоёлаа ярилцаад явах уу? За. За энэ одоо Баку, Мексик, Носуу, Баку гэдэг ингээд Сауди Араб гэдэг энэ улсууд нь байна. Хидээс хэдэн онд 1905 онд байл 1910-аас 1934 онд гэд. За дандаа ингээд Америкийн нэгдсэн улсын их ашиг зөрчилдсөн орнуудтай орнууд байдаг. Тэгээ дандаа хувьсгал гардаг. Энэ бол үнний хувьтай юу? Мэдээ харахаар бол мөн байгаа зү? Тийм. Тэглгүй яг энэ бол үнний хувьтай тий. Тэгэхээр ер нь юм байна шүү дээ. Тэдний бол хөрөнгө капитал гэдэг бол мөнгө үнэт цаасаар илэрхийлэгдэж байгаа капитал гэдэг бол ердөөсөө мөнгө үнэт цаас бусад актив байхгүй юу? Гэхдээ тэр бол өөрийнхөө ядаж чинь тэр ямар нэгэн бодит баялагын тусгал нь байхгүй юу? А тийм учраас тэр мөнгө ямар нэгэн үнцэнтэй байхын тулд чинь тэр мөнгөний тэр мөнгөөр илэрхийлэгдэж байгаа юм чинь бол өөрө байгалийн баялаг мөгөөд бусад улс орнуудын ард түмний бүтээсэн энэ бодит бол баялаг бахна шүү дээ. Энэ дээр л байнгын хяналт тавих хэрэгтэй байхгүй юу? Хяналт тавина гэдэг чинь бас л нөгөө эфемизм гэж ярьдаг, имийг өөр үгээр илэрхийлдэг.
Гэвч энэ чинийг бол одоо эзлэн дүрмгүйлэх гэсэн үг байхгүй юу үндсэнд. Эндээс хэрв анхаарад анзаарад үзтэн бол ер нь одоо ингээд одоо дэлхийн одоо глобалны үүний капиталист гүрэнд Америкийн нэгдсэн улс үндсэндээ бол одоо зэвсгийн үйлдвэрлэл нь үлдсэн байгаа болохоос ш бусад бүх үйлдвэр нь зөвхөн Азийн орнууд руу гараа явцсан байгаа тий. Тэнд бол баг юм үйлдвэрлэдэг болсон. А гэхдээ тэд нар бол одоо гагцхуу тэр хүмүүсийн бүтээж байгаа баялаг нь тэр мөнгөөр илэрхийлэгдэж байгаа учраас тэд нар өнөөдөр баян тансаг амьдраад байгаа хгүй. Нэг үгээр хамгийн энгийн байдлаар зөөрлж хэлдэм бол тэд нар доллар гэдгийг хэвлээд хэвлэхэд одоо юу гэдэг нь 6 цент 10 центээр хэвлээд тэгэд бол одоо тэр мөнгөөрөө бусад ард түмнүүдийн баялагийг солиод авчиж байгаа хгүй. Урд нь бол мэдээж ямар нэгэн хүмүүсүүд бол өөрийнх нь үндэсний мөнгөнд тэмдэгтийг хэвлдэг өөрөө одоо бас түүхийг аваад үзтiin бол зоосны янз бүрийн үйлдвэрүүдээс ба дараа нь бол мөнгө тэмдэгтийн үнэ цасны газрууд гэж байсан. Тэр бол тухайн улс орны эдийн засгийн одоо хүч чадвар нэгдүгээр баталгааждаг. Хоёрдугаар бол алт бөгөөд бол бусад одоо үнэт металлаар баталгааждаг байсан бол одоо өнөөдрийн глобалны бол Америк доллар гэдэг Америк доллар бол үндсэндээ өөр зүгээр өөр зүйлэр баталгааждаг байхгүй. Тэрний нэг нь болох төлөв чинь энэ чинь дэлхийн өнцөг бүлэнд явуулж байгаа энэ татаалны одоо чинь пропаганда тийм үү? Хавтгай энэ пропагандаар нэгдүгээр баталгааж чинь хоёрдугаар Америкийн армийн дэлхийн нийтээр одоо дэлхийн өнцөг бүрэн бүрд байгуулсан байгаа 1000 орчим цэргийн баазууд төр эднэрээ баталгааж байгаа байхгүй. Тэгэхээр тэдний ард бол ямар нэгэн бодит бол баялаг байхгүй байхгүй. Гагцгүй тэр баялагийг илэрхийлж байгаа тэр одоо чинь үнэт цаас, бусад капитал, мөнгөний дэвсгэртүүд нь л байгаа байхгүй. Капитал гэдэг чинь ердөөсөл одоо хамгийн энгийн үгээр ойлгоход юм бол өмчийг одоо эзэмших мөн бол өмчийг өмчлөх энэ эрхийн асуудал байгаа байхгүй. Тийм учраас тэр эрхийг нь одоо чи формальны бол одоо эзэмшч байдаг юм бол тэр эрх чинь өөрөө бодит байлгаас салд болохгүй нь шүү дээ. Тийм учраас бол дэлхийн одоо энэ одоо энэ газрын тос байгалийн хий тэгэл бусад бол байгалийн байлгын төлөө ийм олон удаагийн цус урсгасан дайнд ажин болоод байгаа. Тэгтээ тэднийг чинь дандаа нэг талаас нь санаачлаад байгааг анзаарч байгаа шүү дээ. Тэгэлгүй. Тэгэхээр бол одоо бол хэрвээ миний урд нь ярьсантай ингээд холбоод ойлгох юм бол одоо энэ цаад учир нь бол ойлгогдож байгаа шүү дээ. Тэгэхээр чинь тэнд бол ямар нэгэн хүний эрхийг юм уу тэр ард түмнүүдийг одоо ливинг ард түмнүүд, иракийн ард түмнүүд, сирийн ард түмнүүдийг ардчлаад тэндхийн одоо чинь дарангуйлагчсан жилд тэрийг жаргах гэдэг юм огт биш байхгүй. Энийг бүр нэг мөр хатаа ойлгох хэрэгтэй байхгүй. Энэ үгийг Орос улбат улсын ерөнхийлөгч Путин их шийдэмгий хэлсэн те нүби энэ төр дээрээс тэгэл харамсалтай нь тэр үг нь манай Монголд нэг сонсогдог үлдээ. Яа тэгэхээр нөгөө орчуулагч нар манд нөгөө мэдээ өгдөг орчуулагч нар манд тэрийг орчуулаагүй. Би тэрийг зөвхөн зөвхөн боголтой явчих уу гэж бодсон. Сайн орчуулж юусаа гараагүй. Тэр сувгаар л орж ирсэн Монгол руу. Тийм. Би тэгэхээр арай хэлжсэн. Би дахиад ярианыхаа мод нар ихэнд одоо очиход 90 оны бол хувьсгал байгаагүй гэж биэлэх гэж байна. Энэ 90 он бол гаднаас нь зохион байгуулсан. Энэ бол тагнуулын тусгай албадын тусгай ажиллагаа байсан байхгүй. Тэгээд 90 онд бол манай ард түмний одоо хуурч мэхлээд төр үеийн төр засгийг нь түлхэн унагаад улс орныг нь эзлээд авах та хамгийн түрүүний одоо бий болгож авсан юм чинь дотоодын мэдээллийн орон зайг нь эзэлж авсан шүү дээ. Тэхийн тулд бол хэвлийн үрэлэн гэдгийг байгуулсан байхгүй юу? Тийм учраас бол манай ард иргэд бол одоо ингээд олон зүйлийг мэдхгүй байгаа. Бид нар аргагүй байна. Яагаад гэвэл 25 жилийн турш нэг үзэл санааг олон хэлбэрээр олон сувгаар нэг л үзэл санааг алхам тутамд нь сурталчлаад байгаа хэрэг. Тэг хэсэг хугацаа өнгөрөхөд хүний дотоод ухамсарт ирэх хүлээгээд тэр нь үний юм шиг санагдаад байгаа хэрэг бид нарт. Яг л ийм байгаад байдаг юм мэтэр санагдаад байгаа. Яг ч бодит байдал бол энэ шалгамдаа. Энийг бол одоо миний төрөвчийн ярьсан энэ энийг хүмүүс интернет бусад одоо ном одоо нэг судалгааны бүтээлүүдээс үзэж танилцаж шалгачих болно л доо. Энэ бол миний хилээд байгаа үг биш. Энэ бол бас зөвхөн Монгол жирийн судлаачийн олж мэдсэн олон олон баримтуудыг маш энгийн үгээр би ярихыг хичээж шít. Энэ баримтуудыг нэг чухал хэсэг нь багхгүй. 90 оны хувьсгал тусгай ажиллагаа юм бол 21 оны 11 оны хувьсгал юу байсан бэ? Тусгай тэр бол би 21 оны хувьсгалыг бол манай
дотоодын одоо эх оромжид үндэсний эрх чөлөөний үүлөв зүтгэлтнүүд энийг санаачилж гадаад улсын тусламжтайгаар гэсэн. Энэ дээр бол яг гадаад улсын тусламжтайгаар гэсэн гэхээр нэг зүйлийг бид нэр баттай ойлгох хэрэгтэй. Тэр юу хэрэгтэй зэрэг Монгол хүн амын хувьд 3 сая өнөөгийн байдлаар тэр үед 800 мянган хүнтэй асар удам нутгтай юм бисэн. Тийм учраас ер нь тусгаар тогтнол гэдгийг бол олон янзын тусгаар тогтнол байдаг. Энэ бол мэдээллийн тусгаар тогтнол, гадаад бодлого дипломатын тусгаар тогтнол, цэргийн одоо цэрэг дипломатын тусгаар тогтнол, соёлын тусгаар тогтнол, санхүү эдийн тогтнол тусгаар тогтнол гэдэг нь олон янзын тусгаар тогтнол байдаг. Тийм учраас Монгол дэлхийн хэмжээний энэ геополитикийн энэ бодлогыг өөрөө томьёолдог, өөрөө боловсруулдаг, өөрөө бусад орнуудад тулхан хэрэгжүүлдэг энэ субъект биш байхгүй юу? Бид төрүүчийн миний хэлсэн бодит шалтгаануудын улмаас бид нар объект үүтэй. Энэ бол бас л одоо чинь бусад улсуудын их усуудын адилхан. Өнөөдөр бол дэлхийн хэрэг глобалны түвшинд аваад үзтийн бол дэлхийн субъектууд чинь цөөхөн улсууд байгаа шүү дээ. Америк нэгдсэн улс, Их Британь одоо хятад байна. Оросын холбооны улс бас одоо тодорхой тодорхой хязгаарлалтанд Оросын холбооны улс гэсэн бүрэн тусгаар тогтносон улс гарах юм шүү дээ. Энэ бол гадаад бодлого нь үнэхээр Путин бол гадаад бодлогын одоо гадаад бодлогын талд өөрийнхөө улс үндэстний стратегийн тактикийн эрхшгийн төлөө зөв бодлого явуулж байгаа боловчийг Оросын одоо ялангуяа энэ засгийн газрыг нь бүрдүүлж байгаа энэ эдийн засгийн блок гэж яриад байгаа шүү дээ. Эдгээр бол дандаа өнөөгийн либералчтай байхгүй. Таны ярианаас ер нь та либерал үзэлт надад их дургүй юм шиг санагдаад явчих юм. Тий, либерал үзэлт. Либералууд л гэдэг юм. Тий, либерал гэдэг чинь юу гэхдээ зэрэг би ер нь хүн ямар ч эрүүл ухаантай хүн эрх чөлөөний эсрэг байдаг байхгүй. Би бол эрх чөлөөний төлөө. Гэхдээ эрх чөлөөний эрх чөлөөг чинь либерал үзэл хоёр чинь тусдаа ондоо ойлголт тэр бол маш төстэй юм шиг хүмүүст ойлгогддог. Гэхдээ зэрэг чинь либерти гэдэг үг үү, тийм үү? Либерти эрх чөлөө тэр чинь зөвхөн чөлөөт байдал гэсэн үг. Тийм. Freedom гэдэг үг. Бас нэг үг шүү дээ. Англиэр юм ярьд юм бол энэ хоёрын freedom гэдэг бол ямар нэгэн жинхэнэ эрх чөлөө. 90 онд бид нэр одоо хүйтэн дайнд ялагдсан. Ялагдахдаа энэ бол тусгай ажиллагаанд ний үрдүнд бид нар ялагдсан гэдэг би хэллээ шүү дээ. Хоёрдугаарт өнөөгийн одоо либерал гэдэг ч юм уу барууны нэг тийм одоо либерал гэдэг манайхан би бас л энэ буруу орчуулсан. Энэ үл зүгээр чөлөөт байдал гэсэн үг байхгүй. Тэгэхээр чамд чөлөө эрх чөлөө өгөх гэдэг биш байхгүй да. Тэр усууд чинь өөртөө эрх чөлөө өөртөө өгж байгаа эрх чөлөө чамаар хүлийн зөвшөөрөлөх тухай асуудал. Чи хэрвээ ямар ч одоо нөхөн үйлдвэрлэгөө аж үйлдвэрлэгөө улс орн болгоод хувиргацсан энэ улсын иргэний бол чамд ямар эрх чөлөө байх вэ? Чам ажлын одоо мэс талах чамд байнгын баталгаатай орлого алга. Чамд ямар ч эрх чөлөө байх үндэсгүй байхгүй. Тэр чинь нөгөө материалик бол одоо хүний оршин амьдрах энгийн хэрэгцээний материалик энэ боломжуудыг нь эрх чөлөө гэдэг нэрийн дор салгачихчихгүй хүнээс. Цөөхөн хитгэн бол аргатай залтай гадныхны бол одоо чинь энэ гарх хөл болсон энэ улсууд бол улс нийгмийн бүх ашгийг хувьчлалаар хувьчлал гэдгийг бол бусад улс орнуудад бол бичээд байгаа шүү дээ. Энэ бол хуулийн хүрээнд зориудаар зохион байгуулсан хулгайчлал байсан. Хэрвээ эрх чөлөөтэй болсон юм бол тэд нар яагаад яг тэднэртэй адилхан одоо улсын хөрөнгө байсан ийм өмч баялгийг яагаад тэд нар өөрснөө бий болгоод тэгээ тэрийг өмчлөөгүй юм? Заавал улсын одоо энэ өмчийг төрийн гэдэг нэр өгж хагаад Ерөн үүд төр бол өмчгүй байхгүй. Төрийн өмч гэж манайхан яриад байдаг. Төрийн өмчийн хороо энэ төр гэж. Угаасаа боломжгүй байхгүй. Ямар ч улс оронд төрийн өмч гэж байдаггүй байхгүй. Тэгээ өмч хаана байдیں۔ Өмч бол зөвхөн тэр нийгэм, тэр олон нийтийн хідэн үеэрээ босгож ирсэн. Би энийг юу гэж хэлэх гээд байна гэхээр бол төр, ард түмэн хоёр нийлээд газар нутгатай эдийн засгийн нэг орчинтой нэг хилтэй нэг нэгдмэл түүхтэй бол энэ чинь сая улс гэж байгаа шүү дээ. Улс гэж ойлголт. А энэ улсад бол одоо ард түмний өөрийнх нь нэг хэсгийг сонгоод тэрэнд өөрснийх нь хідэн үеэр босгосон байгалийн баялаг бусад одоо хідэн иргэдийнхэн бол бий болгосон энэ байгалийн баялаг тэдний
хөдөлмөр зүтгэл эрдэм номын хүчээр болсон энэ баялагийг тетэрт өдөрдүүлэх гэж зөвхөн тодорхой хугацаанд хуулийн хүрээнд өдөрдүүлэх гэж өгсөн байгаа шүү дээ. Тийм учраас төрч нь өөрөө өмчихгүй хөх. Зөвхөн тэр өмчийг ард түмнээс өгсөн мандатын хүрээнд тодорхой заагласан одоо хугацаанд хуулийн дагуу тэрийг удирдах ийм үүрэгтэй байгаа. А гэвч энийг эхлээд ард түмнээс нэг өмчийн салгахын тулд эхлээд төрийн өмч болгоод хувиргачихчих байхгүй юу? Тэгж маш хүчтэй пропаганда явсан шүү дээ. Тэгэж төр ер нь муу өмч учраас төрийн өмчийг хувьд өгөх хэрэгтэй. Хувьд өгөхдөө бол зарим нь бол одоо бүр экстремист усуд шүү дээ. Нэг төгөргөөр энэ төр өгөх хэрэгтэй энэ төр гэж ярьдаг. Тийм усуд. Тэгэд бол үндсэндээ одоо неолиберализм бол өнөөгийн хэрэг өндөрлөгөөс ингээд аваад үздэм бол өөрийнхөө одоо юу цаад зорилгыг биелүүлсэн л тээ. Монгол улсын энэ одоо улсын өмч байгаа. Бидний өв өвөө эмээ эцэггийн манай ард түмний хідэн үеэрээ бий болгосон энэ өмч маань хэсэг одоо хувь улсуудад шилжээд тэр хэсэг хувь улсуудыг нь гадна талд байж байгаа нөгөө санхүүгийн том олигархууд чинь тэднэрт эргэлтийн хөрөнгө зээлэх нэр тэдний өмч болчихж байгаа байхгүй. Одоо манад нэг олигарх бий. Тэгтээ нэрийг хэлэхгүй. Та нар өөрснөө мэдчих. Тэр хүнд бол маш их хэмжээний зээл өгөөд манай улсын бүлэг хамгийн өнгөтэй өөдтэй капитал активүүдийг худалдаж авахуулаад тэгээд тэр хүн чинь тэр активоо бол цааш нь одоо үдирдэн залж ажхуй үйлдвэр явуулахын тулд эргэлтийн хөрөнгө болгочих жоохгүй. Тэгээд гадна талаас нь зээл өгчихөж байгаа юм чамд. Тэгэд чамд чи тэр зээлийг хизээч төлж чадахгүй гэдгийг би мэдчихэж байгаа юм байна. Чи тэгэхээр миний өмнө зээлдэгч биш байхгүй. Юу таны өмнө? Чи миний боол байхгүй ялх чинь. Яг л чамд байж байгаа юм чинь зөвхөн чам дээр бүртгэлтэй байгаа боловч энэ бол миний юм чи өөрөө ч миний юмч болчихж байгаа байхгүй. Тэгээ юу дуртайгаа хэлгэн? Тэгэлгүй. Ер нь бол та нар ингээд ажиглаад байд юм бол манай Монголын хитгэн цөөхөн хитгэн бүр улаарсан неолибералчд бол дандаа өмч өвчлж авсуусаад байгаа шүү. Тэр анзаард юм бол. Таны самбар дээр тайлбарлсан яг эдийн засгийн алуурчид юу хийдэг вэ гэсэн жижигхэн бичлэг. Хэдэ тэрийг үзэгчдэд нөгөө самбар дээр тайлбарлахаар илүү ойлгомжтой, сонирхолтой байх болов уу гэдэг үднэс үзүүлээ да. Эдийн засгийн алуурчдын те одоо алуурч яаж бол үйл ажиллагаагаа явуулдаг вэ гэдэг зэрэгч нэгдүгээр эдийн засгийн бол одоо ч номлол онл те эдийн засгийн одоо ч онл тийм номлол тийм загварыг бол одоо ч тулган хүлээгээ зөвшөөрүүлдэг ялгаж байна. Нэг үгээр хэлтийм бол ард түмэнд нь тэр бол тухайн орны эрх баригчид бол хөгжлийн маш сайхан ирээдүг энэ эдийн засгийн номлол гэсэн зүгээр цаасан дээр байж байгаа энэ ийм нэг тодорхой юм зэрэглэл юм төсөөллийг бол бий болгодог. Тэгээд дараа нь болох төлөв чинь энэ барууны энэ одоо чинь том банкудаас зээл авахулдаг байхгүй юу? Банкнуудаас зээл тийм үү? Зээл авахулдаг. Хамгийн гол нь тэгээд 3 дугаарт нь болох төлөв чинь энэ зээлийг хизээч бусаан төлөх нөхцөлгүй байдлаар болгодог байхгүй юу? Ягаад гэвэл төр тухайн улсуудын орнуудын нөхөн үйлдвэрлэлийн одоо бусад салбаруудыг нь хувьчлал хулгайлчлалаар болоод устгацсан учраас тэр улсууд энэ банкудаас авч байгаа энэ нөгөө гой зэрэглээ хараад энэ улсуудаас авч байгаа зээлийг өдөөс буцаан төлөх боломжгүй болгодог байхгүй юу? Энэ зээлүүдийг бол одоо зүгээр төсөөлөд үзээ л дээ. Нэг өдөр бол бид нар бол ингээд бүгдээ заа ингээд зээл ав гэдэг яваад очиход бол заавал энэ зээлэн дээрээ урд нь бодцсон байсан хүү одоо бусад хүүгийн хүү бүтийн иймнүүдийг бодоод угаасаа тэр зээлийг авахгүй гол нь тэдгэр энэ зээлийг одоо буцааж авах шамар шаардлагагүй байхгүй энийг бүтэн энэ залингийн аргаар бий болгосон учраас хамгийн гол нь энэ зээл гэдэг бол зээл тийм үү зээл гэдэг бол одоо чинь зээл гэдэг бол энэ бол Монголын ард түмэнд хийсэн ийм дөнгө байхгүй мөнгө саадаг дөнгө ойлгож байгаа дөнгө хамгийн гол нь тэдгэр үндсэн зээлийг авахыг хүсдэг үү заавал бүх юмыг нь хүүгээр авах хэрэгтэй чи бол эдийн засаг улс төр бусад юмнуудын байнгын хараатай чи байнгын сул дорой байх энэ бодлогыг бол бид нар тулгаж ирсэн байхгүй энийг л бид нар маш сайн ойлгох хэрэгтэй энийг бол тэр хүсдэм бол интернетийн одоо бусад бол одоо дэлхийн хөлөө зөвшөөрөгдсөн
одоо байгууллага эрдэмтэн судлаачд юм бол одоо нэг сэдвт судалгааны бүтээлүүд ер нь шудраг болоод хүндрэлтний бас төлөөлөгчдөр юм битсэн янз бүрийн одоо их ус үрэнсний эргэл шалгачч болно. Энэ бол зүгээр надад бол ингэж бодогдоод надад ийм юм шиг санагдаад байгаа гэх мэт. Энэ үлээ бодтой байдлаа. Тэгэд би энэ дээр бас нэг зүйлийг нэмчилмээр санагдаж байна л да. Нүүдрийн биднийг Америк доллар гэж яриад байгаа шүү дээ. Бас л буруу орчуулсан буруу хүмүүст ойлголт төрүүлээд байгаа хэрэг. Америк доллар бол Америкийн ард түмний одоо байгуулсан төр засгийн бүрэн эрхийн одоо хүрээнд бий болгосон мөнгө биш шүү дээ. Америкт байрладаг Federal Reserve гэж бол тэр бол холбооны нөөцийн банк гэдэг. Им хувь улсуудын хувийн банкнуудын өрийн бичиг байхгүй мөнгө гэдгийг өрийн бичиг ойлгож байгаа. Тэгээд тэрийг Америкийн нэгдсэн улсад тэр улсууд зээлдэг байхгүй. Америкийн нэгдсэн улсын засгийн холбооны засгийн газар тэр мөнгийг зээлдэг. Тийм учраас бол өнөөдрийн одоо энэ сая ярьсантай бол ингээд холбогдуулаад ойлгоход эдийн засгийг ингэж алдаг байхгүй. Өнөөдөр манай гинэ зэрэм улсууд одоо 22 тэрбум долларыг өнөөдөр Монгол улс нэг тийм доллартай болцсон байна гэж бодъё л дээ зүйрл ойлгоо. Тэгээд төсөөлөд үзтээ. Тэгээд за одоо бид нэр танаа дөнгөнөөс гармаар байна аа. Ерөнөөс чангар энэ мөнгө аав гэдэг юм бол тэд нар авахгүй байхгүй. Авахгүй. Яагаад гэвэл энэ дөнгө чинь зүгээр нэг тийм арилжааны зэл хувь хүн хувь хүндээ мөнгө өгөөд тэгээд одоо чи минь энэ надаас авсан зэйлээ буцаага төлж байгаа тийм хэлбэр биш байхгүй гэдэг юм. Агагцгүй бол манай бусад одоо энэ баялгуудыг одоо хөрөнгө капиталыг байгалийн байлгыг тэрнийхээ гагцгүй хүүнд нь л ам. Ойлгов. Банкын энэ бол дөнгөчний хүзүүнээс банкын зүйлдтэй байх хэрэгтэй байхгүй. Гол нь зээлтэй л байх хэрэгтэй. Тийм. Тэрийг би одоо эдийн засгийн алуурчны намынчлал эдийн засгийн алуурчны золиосууд гэж юм. Тентхийн улсуудын одоо тентхийн эрдэмтэн судлаач нарын одоо шудраг улсуудын бичсэн хоёрч номыг би 2010 онд бол орчуулж бас монголчуудад хүргэсэн шүү дээ. Гагцгүй харамсалтай энэнийг энэс энийг ойлгож энэс дүгнэлт хийж энэс болгоомжлох ямар ч одоо арга хэмжээ төр засгийн зүгээс ч гол нийтийн зүгээс ч гэсэн тийм арга хэмжээ авсангүй л дээ. Тэгээд тэр үед би одоо сануулж хэлэхэд тэр үед Монгол улсын нийт төр бол 1.6 тэрбум Америк доллартай тэнцэж байсан байхгүй. Одоо 22 болсон гэж боддоо. А ерөн зөвөр хүлээгдэж байгаа үед төлбөрийн үр гэдэг юм бол 28 30 хүрэхээр ийм байх шүү дээ. Тийм учраас мөнгө, капитал, төлбөрийн үүрэг энэ маш эмийг бол манай энэ санхүү эдийн засаг бусад бол сургуулиудаар заахгүй шүү дээ. Энийний цаад мөн чанарыг ойлгохгүй байх. Ойлгохыг хүсэхгүй юм шүү. Үгүй ээ, тентхийн улсуудад нь одоо ер нь ямарваа нэг юм чинь ингээд нэг тийм мөнгөний ашиг сонирхол орчихтой зэрэг яг тухайн тэр анх одоо тунгаглажсэн, анх тавьжсэн тэр зорилгоос аливаа юм гажаа явчихдаг шүү дээ. Тэрнтэй адилхан өнөөдөр манай санхүү эдийн засаг одоо бусад одоо нийгмийн ухааны энэ сургуулиуд гагцгүй бол мөнгө л олох. Тэр оюутан сурагчдын мөнгийг л сах юм л одоо хэрэгсэл болчихлоо шүү дээ. Тэгэхээр бид нар тэрийг бодит амьдралын улс эх орноо цааш тавч явах. Энэ бол ойлголт, энэ ухамсар, энэ хүмүүжил, энэ ухаарлын сэтгэлийг өгөхгүй байгаа байхгүй болно. Өнөөдөр та бүхэн бас сонссон дуусмоо ер нь баруунд бол эдийн засаг нь маш их гүн гүнзгий хямраад байгаа. Энэ чинь тентхийн хүн ардууд юм хэрэглэхэ болцсон амын ямар нэгэн үйлдвэрлэгчид бол түүхий дээр дутагдаад байгаа юм биш шүү дээ. Ер нь энэ дэлхийн эдийн засгийн глобалны бол эдийн засгийн хямралтанд хамгийн гол үүсгээд байгаа юм чинь санхүү гэсэн байхгүй мөнгөгүй болчиход байгаа. Өнөөдрийн эрхчлөөний төлөө тэмцэл гэдэг бол үндэсний эрхчлөөний тэмцэл бол бидний эрдэм мэдлэгтэй байхын төлөө юм өөрийнх нь хэрэгцээний нэмийг өөрөө үйлдвэрлэдэг байхын төлөө өөрийнхөө амьдралыг өөрийнхөө харж байгаа биднэрт эцэг их өвгдөө эцэг минь уламжилж ирсэн энэ үнэт зүйлийг бид нар дээдлж амьдрахын тулд энэ тухайд тэмцэлх байхгүй. Тэгэхээр зарим гинэн улсуудын ирдгээр бол одоо юу гэдэг нь капитализмын ардчилсан зарим нь над таалагдаад зарим хэсгэн таалагдаад зарим одоо таалагдахгүй байна гэж ярьдаг бол энэ бол өөртөө
юу гэж хэлэхийг би үнэхээр мэдэхгүй байхгүй. За. Энэ бол ухаан самуурлахгүй. Баярлалаа. Битүүрийн ярилцлага завсарлах хэрэгтэй. Зар сурчлагын цаг болсон. Эргээд студид үргэлжлэх болно. Дэлгэр Монголыг цацлаар сэрэдэг өвлөөсөө дэлгэсэн хадган дээр ерөөл шингээсэн өвлөөсөө буурлэжийн үрсэн цайлдаг өвлөөсөө буян дөрчлөнд үлцгий билэгдэх өвлөөсөө өвлөөсөө. Ascend, the new fragrance for men. За цензургүй яриа үргэлжилж байгаа. За манай улс ингээд ер нь тусгаар улс мөн үү? Тэр нь бол одоо юу цэрэг зэвсгийн хувьд ч юм уу тийм биш зүгээр оюун санааны хувьд. Мэдээж би харин гэлсэн шүү дээ. Ер нь тусгаар тогтно гэдэг бол бас нэг цул ойлголт. Хэдийгээр мөн боловч бас тэр дотроо маш олон янз гэдэг татвар үү? Маш олон янз биш. Зүгээр юм хэдхэн цэрэг дипломатын тусгаар тогтнол, санхүү эдийн засгийн тусгаар тогтнол, мэдээллийн мэдээлэл оюун санааны тусгаар тогтнол. За тэгээд одоо бусад бол ийм тусгаар тогтнолуудыг 5-6 тусгаар тогтнол байдаг л да. А ер нь бид бол би түрүү хэлсэн манай нэгдүгээр хүн амын одоо боломж, хоёрдугаарт манай улсын өөрингийн улс төрийн одоо энэ байрлал тэгэхээр босод бол эдийн засгийн чадвархаас бол хамаарат мэдээж Монгол бас харьцангуй одоо тусгаар тогтсон дэлхийн босод улсуудын адил би дахиад хэлэхэд ер нь тусгаар тогтнол гэдэг энэ ойлголт чинь гагцхгүй дэлхийн энэ бодлогыг тодорхойлж идэг энэ суверен улсуудын тэдний эрх юм багхгүй. Тийм учраас бол хэрвээ өнөөдөр одоо дэлхийд нэр хүчний тусгаар тогтсон улс байна гэж хэрвээ надаас асуудын бол миний олж мэдснээр мөн бусад бол судлаач эрдэмтдийн бол үзэж байгаагаар дэлхийд 4-5 улс тусгаар тогтсон байна. За, ямар ямар улс вэ? Мэдээж энэ бол Америк нэгдсэн улс байна. Би Америк нэгдсэн улс гэдгийг бол түрүү нэлен одоо дэлгэрэнгүй тодорхойлсон. Энэ бол ямар энэ чинь хамгийн гол нэгдүгээр доллар дээр үндэссэн. Хоёрдугаар долларыг бол одоо баталгааж байгаа зэвсгийн хүчин төр. Мөн тагнуул тусгай одоо албатын энэ үйлчилгээ хоёрдугаар хамгийн гол юм гуравдах юм бол дэлхийн нийтээр явуулж байгаа энэ одоо хавтгай энэ бол суртал хуулган дээр энэ бол Холливуудын кинонууд байж байна. Тэгээд энэ либерал энэ олон нийтийн мэдээллийн хэрэгслүүд байна. Ийм дэр. А хоёр дахь нь бол Их Британь. Их Британь юм бол одоо ингээд ер нь санхүүгийн энэ олигийн орхууд байж байна. А гуравдугаарт нь Хятад байна. Хятад бол өнөөдөр дэлхийн эдийн засгийн чадвархаараа бол үндсэндээ нэг номерын улс болсон шүү дээ. Тэгэхэд энд бол би хүмүүсийн анхаарлыг бас нэг зүйл дээр одоо хандуулъя л да. Хятад улс бид нар коммунизм бол ийм хөгжилд одоо хүргэдэг үе юм үзэл санаа юм байна гэсэн. Хятад өнөөдөр коммунист үзэл сурталтай болсон шүү дээ. Тэгсэн бол ийм хүчрэх эдийн засаг болж чадсан. Тийм баа. Тэгээд дараа нь бол одоо хүмүүст гайхалтай санагдах байхaltaй хой солонгос واخхгүй. Тэд нэг буруу юм хийж байгаа. Одоо яг нэг бүс нутгийн бас доктортой байдалд сөрөг юм сүлийн үед арга хэмжээд атом юм бол туршилтууд хийж байна. Арт түмнээ дарангуйлдаг. Тэрийг бол арт түмнээ дарангуйлдаг гэдгийг бол энэ бол бас л одоо бас л хаалтан дотор ойлгох хэрэгтэй гэж бодож байна. Энэ ер нь бол өмнө солонгосын тухай бодиттой мэдээллүүд энэ олон нийтийн мэдээллийн хэрэгслүүд маш бага байдаг. Энийг бол дандаа өмнө солонгосоос нь хой солонгосуудынхаа тухай бичсэн энэ мэдээллийг хой солонгосын одоо мэдээлэл метр бол бид нар одоо үзчихсэн шүү дээ. А ер нь хой солонгос бол 1949-50 оноос 53 оны хооронд
үргэлжсэн энэ солонгосын ковид болсон энэ том дайнаас хойш хойд солонгосыг үндсэндээ бол 60 хэдэн жил бол эдийн засгийн хориг ийм нөхцөл эдийн засгийн бүслэлтэнд гэсүг ийм байлгалаа шүү дээ. Тэгэхээр аргагүй байхгүй тэр улсын дотор бол өөрийнхөө үзэл санааг би бол одоо тентхийн тэр чөгчэй гэдэг үзэл санааг хамгаалах гэсэн юм шүү. Ер нь өөрийнхөө ягаад улс үндэстэн өөрийнхөө сонгож авсан замаар явж болохгүй. Заавал барууны байр одоо энэ цаг үеийн ардчил гэдэг юмар явах хэвээр. Тэгээ бид нар бол 4 жил тутам сонгуул хийж нэг үгээр л 4 жилийн сонгуул гэдэг чинь энэ 4 жил тутам бид нар миний төр хэрэгэлт хийгээд байгаа хэвгүй. Сонгуулыг миний төр хэрэгэлт хийж энэ улсад яаж тогтвортой хөгжих юм. Өнөөдөр одоо чинь тав охин харж байгаа Америкийн нэгдсэн улсын одоо ерөнхийлөгчийн сонгуульд хоёр хүн одоо Хиллари Клинтон тэр Трамп өсөлдөж чинь нүгэлэг ихтэй энэ хоёрыг хинэнч гарсан гэсэн Америкийн бодлого бол өөрчлөгдөхгүй байхгүй. Ойлгож байна. Тэгтээ зэрэгч юм бол одоо яг бодит тул бол энэ бодлогыг нь барьж яадаг тэр бүлэглэл хүчингүүд бол эдний ард байнгын байх. Би тэгэх чамд энд нэг бас нэг энэтэй холбоод нэг сонирхолтой баримт илжиг гэж бодогдлоо. Тэгэхээр одоо 2013 онд Америкийн нэг судлаач, Английн бас нэг судлаач хоёр Америк одоо Английн энэ олигархуудын ер нь бол Английн улс төрийн тогтолцоо ямар улсууд одоо бүх энэ хөрөнгө капитал нэгдүгээр засгийн эрх мэдлийг одоо барьж ирсэн юм гэдэг энэ талын судалгаа хийхэд Англиуд 1150 оноос 10 одоо 2-р зууны дунд үеэс 2013-ийн хооронд Америкийн Английн нийгмийн ганцхан хувь 1% ч хүрэхгүй 0.7% нь Английн бүх хөрөнгө капиталыг засгийн бүх эрх мэдлийг одоо хүртэл барьсаар байгаа шүү дээ. Өнөөдрийн Америкийн одоо Английн ерөнхий сайд Джеймс Камерон ч юм болохоор бас л Английн нэг хаадын удам байгаа хэвхэвгүй. Өнөөдрийн Америкийн төрийн нэрийн бичгийн дараа Джон Керри энэ Камерон өнтер ч юм бол бас л холын хамаатнууд байгаа хэвхэвгүй. Гэхдээ зэрэг чинь тэнд нэгэнт бол одоо хөрөнгө капитал бусад бүх засгийн эрх мэдлийг гол бодлого тодорхойлогч улсууд тэд нар 1867 онд бол одоо Английн парламент бүх нийтийн сонгуулийг явуул болсон гэдгээр байгаа боловч тэд нар юу гэж өөрийнх нь бодтой байж байгаа эрх мэдлийг чамтай энгийн улсууд хуваалцах юм. Болох ч юм уу эн чин зүгээр л ийм шоу арга юм жаах шоу байхгүй. Тэгж учраас баруун Европод одоо Англид Америкт бол жил ирэх тусам сонгуульд оролцож байгаа улсуудын тоон буураад байгаа шүү дээ. Ягт хүл тэндээс юу ч өөрчлөгдөхгүй гэдэг хүмүүс бодит амьдралаас харж байгаа хэрэг. Тийм учраас тэд нэр тэнд очиж сонгуулж өгөө болсон. Та бүтэрийн түрүү нөгөө тусгаар улсуудыг ярьж байгаа дөрв болчлоо. Хойд Солонгос, Хятад, Их Британь, Америк, Нүүдэн Оросын холбоо. Тий, Оросын холбооны улсыг бий. Оросын холбооны улс бол одоо хамгийн гол нэг юм байгаа шүү дээ. Оросын холбооны улс би дахиад хэлэхэд Путин ерөнхийлөгч нь гадаад бодлогоо батлан хамгаалах одоо энэ салбар бол хариуцдаг бол засгийн газрын дарга нь засгийн газрын одоо дарга нь мэдээлэл өгч хүм биш үү те тэр нь бол эдийн засаг санхүү тэгэл өрд нь энэ бусад яам одоо дотоод бодлогоо бүгдийг хариуцдаг тэгэхэд бол Оросын өнөөдрийн гол дотоод болж байгаа маш хүчтэй ширүүн тэмцэл явагдаад байгаа байхгүй юу ямар нэгэн бид нар улсыг ямар нэгэн Америкт ч гэсэн бас тодорхой тэмцэл өрнөж байгаа. Тийм учраас улсыг нэг хар юм уу эсвэл цагаан гэдэгтэй адилхан нийгмийн нэг цул гэж хязгаарж ойлгож болохгүй байхгүй. Өнөөдөр ч гэсэн Монгол бол ингээд гаднаас нь харахад одоо саяхан хэлсэн ардчлалын баян бүрд энэ гэдэг. Энэ цэвэр цаасан мөл малгай өмсгөж байгаа. Гэвч тэр Джон Керрид бол Монголын жирийн ард түмний амьдрал Монголын ард түмний өнөөдөр орцсон байж байгаа энэ их таа давшгөөр бусад бол одоо энэ одоо том үндсэн томсон корпорациудын биднэрт тулгацсан байж байгаа энэ хоёр уурхайн гэрээ мэрийн тэдэрт хамаагүй патгүй байхгүй. Бидний зовлон хамаагүй. Хамаагүй байхгүй. Гол нь бид нар бол ерөнхийд нь тэдний тэр трендэнд нь багтаа тэдний дагаад гэлдэрчлэх хэрэгтэй байхгүй. Загварт нь орох хэрэгтэй. Тий. Тэгээд хамгийн гол нь бас нэг ноцтой зүйл хүмүүсийн анхаарлыг хандуулъя гэж бодож байна. Тэр нь юу гэхдээ зэрэг 2015 онд бол Америкийн нэгдсэн улсын конгрессээр батлагдсан Америкийн гадаад бодлого
цэргийн номлол өгс гэж баримтвч гарсан л та. Тэрэнд Орос хятад хоёрыг бол дайсан гэж тодорхойлсон байгаа хгүй. Тийм учраас тэрний хоёрын дунд байж байгаа манай энэ Гиулстрийн байрлалтай дээр ташигтай. Түшээс газар. Тийм. Тэгэхэр бол зүгээр ингээд Монголын одоо либералуудад ямар ч юу гэдэг юм ирээдүй байхгүй гэж хэлэх гээд нь шүү дээ. Энэ хоёр улс бол саяхан хятад 13 дугаар нөгөө юу нэ 13 дахь 5 жилийн төлөвлөгөөг батлаа саяхан хятадын бүх ард түмний нөгөө төлөөлөгчдийн том хурл болсон. Тэрэн дээр Си Цзиньпиний тавьсан улс төрийн хэлтгэл бол маш сонирхолтой тийм бид нар бас уншиж судлаачтай тийм баримтчиг гарсан л та. Тэгээд Си Цзиньпин тэрэн дээр тодорхой хэлсэн шүү дээ. Бид нар одоо ингээд 70-аад оны дүнээс Динсепиний явуулж ирсэн энэ барууны энэ бодлогыг бол капитализмын энэ бодлогыг бол тодорхой хязгаарлалтаа хүрээнд бол авч хэрэгэлсэн. Өнөөдөр капитализмын хэрэгжилж болох бүх боломж ашигласан. Бид капитализмын зүгээр хизээч явахгүй гэж хэлсэн шүү дээ. Бид бол социалны энэ хүний нийгмийн баримжаатай юм ус байна. Тийм учраас нэгдүгээр хятад талтай. Оросчууд одоо ингээд барьж байгаа гол нь Оросын одоо их орчмод Путиний бол барьж байгаа нь ч бас л нийгмийн баримжаатай юм ус бай гэсэн. Тэгэхээр бол Монгол улсын хэрийн хооронд байж байгаа неолиберал бодлогоор цааш явах ямар ч шанс одоо гадаа дотоод нөхцөл байдал байхгүй байхгүй тийм. Бид нэр 26 жил арчлыг хөгжүүлж ээн одоо энэ арчлын загвараар явлаа л гэдэг. Бид нар тэр капитализм аяг байгуулж чадсан уу? Би ер нь бол капитализмыг байгуулж чадсан гэсэн капитализм байгуулахгүй шүү дээ. Капитализм чинь өөрөө манад орж ирээд манай бүх улсын урд нь бол хэдэн үеэр байгуулсан хөрөнгө капиталуудыг үрээ тусдгаад тэгэд өнгөтэй өдтэй юмнуудын бүгднийг манай дотоодын энэ олигархуудаар дамжуулаад гадна талд нь барьцсан багхгүй би хэллээ шүү дээ. Хэрвээ ямар нэгэн улсын одоо хөрөнгө капиталыг авдаг тэрний нэгдүгээр шат нь дотоодын олигархуудад нь хөвчлөдөг. Одоо болохоор ямар нэгэн тийм нөхцөлүүдэд этгээдүүдэд хөвчлөдөг. Тэгээд дараа нь зээлээ өгдөг. Дараа нь тэднэрээс бол бусад зээл, бусад бол харахаар тэднэрийг өөртөө хартай хийчихэж байгаа хэрэг. Бид нар бол харахтаа бол Монгол хүн эзэмжээд байгаа юм шиг боловч тэдний нөгөө эцсийн бол одоо ч эзэмшигч нар нь санхүүгийн улс төрийн бодлогын утгаараа болохоор аль хэдийн тэдний мэдлэл очсон байгаа хэрэг. Одоо яг тийм л харагдж байна л да. Таван тулгууг авж байгаа байдал одоо манай үндэсний компани юм шиг харагдаад байгаа боловч гаднаасаа зээлтэй бирж дээр байж идэг. Тийм. Дотор том том байшин барьцсан бүгд зээлтэй өртөө. Тэгэхээр өнөөдөр бол нэг бас нэг сонирхолтой асуудал байгаа. Тэр юу гэхтэй зэрэг бид нар заавал гадна талаас зээл авч хагаад доллар зээл авч байгаа мөртлөө дотооддоо болохоор төгрөгөр хүмүүс төгөөд байгаа шүү дээ. Тэгэхээр энэ хоёрын хоорондын нэг тийм одоо чинь доллар төгрөг үндэсний одоо мөнгө нэмэгдэх төгрөг болж хувирч байгаа энэ процессын тухай хин ч ярихгүй байхгүй. Гэхдээ зэрэг энэ дотор бол бас маш их одоо сонирхолтой маш их хачин жигтэй тийм механизм бас ногдож байгаа байхгүй. Гэхдээ энийг бол мэдээж том сэдв учраас одоо энэ удаа бас дэлгэрүүлж ярих боломжгүй байна л да. Ер нь бол одоо ингээд өнөөдөр Монгол банк өнөөдөр улсын хурлаас Монголын засгийн газраас Монголын ард түмнээс тусдаа байгуулах байхгүй Монгол банк. Монгол банкны бол ерөнхийлөгч нь тэнд ажиллагчд нь ядар төрийн албан хаагч биш шүү дээ. Тэгэхээр биднэрт бол маш их юм ухаарч сэхэрх шаардлагатай байхгүй. Тэгж ижил сая манай улс нийгэмд бодтой өөрчлөлт явагдана. Нэг үгээр хэлтийм бол биднэрт гадна талаас бол орж ирсэн одоо энэ бактериуд чинь хүний зүгээр ингээд манай улс үндэстний хүний бие организмор зөөрлөд үздэг юм бол энэ халдвар аваад энэ халдвар чинь тухайн тэр организмынхаа бүр амь насанд нь занал хийлж байгаа хэрэг одоо. Тийм байдал бид нар өнөөдөр орчод байгаа байхгүй. Та бас баримтат кино орчуулж блог дээрээ тавьдаг. Танд 1500 гаруй баримтат киноны цуглуулаг байгаа гэсэн үү? Тий. Би бол 1500 одоо 1600 орчим баримт киноны бол цуглуулгатай. А 1-дүгээрт, 2-дүгээрт 700 орчим бол би номыг ямар нэг юм чинь уншсан баг. 700 орчим. Ер нь миний хамгийн дуртай яддаг ажил нэг бол юм унших. Ном гэдэг бол бас л одоо утгах шиг штэ. Номоор бол гэгээр л ухаар сэхэр л юм ойлгож авч болно. А зарим ном бол
зүгээр хүнийг нөгөө алддаг. Яг хутгтай адилхан хутгаар хоол хийж болно. Мөн хүн алддагтай адилхан. Ном гэдэг бол хэрэв буруу ном шдэг юм бол буруу ишилчихэж байгаа хгүй гэж юм. Буруу ишилсэн сүх ямар аюултай байдаг л гэдэг. Ном болгоныг уншиж болох болдгоо маа гэж бямсрангуй бас хэлжсэн. Тэгэлгүй яах. Тэгэл одоо бол манай энэ номын дэлгүүрүүдээр ингээд яваад ном аав гэхээр тэндээс авах ном олддоггүй байхгүй. Авах ном. Яг гоо ганц нэг байна л да мэдээж би амтдаг цуглуулдаг. Ном уншиж гэгэрхээсээ илүү ном бичиж солиорддаг болчих ёо гэдэг үгтэй та нийл санал нийлхүү. Мэдхгүй одоо би тэрийг би санал нийлхгүй. Яг гэвэл ном бичнэ гэдэг бол хэрвээ тэр хүн тухайн тэр нэг асуудлыг өөр бусад одоо түүхэн ямар нэгэн хөдөлшгүй баримт бичгэн одоо түүхэн энэ баримтуудаар үндэслээд тэр логикийн өөрийнх нь харж байгаа тэр логикийг л тэр номоор одоо чамд хүргэх гээд байгаа тэр л одоо таны хүрүүний хэлдэг шиг тэр ямар ч авах ном олдохгүй байх гэсэн хэрнээ номын дэлгүүр дүүр ягаад гэхдээ зэрэг тийм ном бүтээгээд байгаа хөө харин тийм ягаад тэр чинь танд төслийн номнууд байхгүй төслөөр Монголын ард түмний оюун санааг хэлэх форматлах хэрэгтэй шүү дээ компьютер одоо мэддэг усуд намайг ойлгож байгаа бүхэл бүтэн ард түмний улс үндэстний оюун санааг нэгэ форматлалдаг байхгүй форматлах гэдэг чинь ердөө юу ч готн мүлчитэл бол угааж байхгүй болгож байгаа. Тэгээ тэрэн дотроо тэрнийхөө оронд нь өөрийнхөө үзэл санааг өөрийнхөө үнэт зүйлүүдийг тулгадаг. Тулгадаг. Түрүү бол одоо энэ одоо нэг телевизээр ч харууллаа шүү дээ. Тэр хүн бол манайд хэрвээ одоо офшор бол энэ данстай улсын хурдын гишүүд байгаа нь ямар хууль зөрчсөн үзэгдэл биш гэж яриад шүү дээ. Тэгэхээр англ саксон энэ либерал үзэл бодол гэдэг чинь нэг гол зарчим дээр үндэслэж байдаг. Тэр нь юу гэдэг нь хуулиар хориглоо хоригдоогүй бүхэн эрхчлөөтэй гэж байгаа байхгүй. Яг тэрийг ярьсан тийм. Тийм. Яг тэр нь тэр хэрвэл логикоор явдсан юм бол яг энэ тэргүүр яваад байгаа байхгүй. Хуульд нь байхгүй бол тэр нь энэ бол маш аюултай хуулийн том үзэл санааны үзэл баримтлалын том цорхоо байхгүй. Тэгтээ зэрэг би дахиад хэлэхэд бидний өнөөдрийн эрхчлөө гэж буруу орчуулаад буруу ойлгоод яваад байгаа юм чинь либерти гэдэг ерөн ямарваа нэгэн одоо юмнаас эрхчлөөтэй бай гэдэг байгаа. 90 оноос хойш бидэнд ямар эрхчлөө өгсөн? Эрдэм номноос эрхчлөөтэй болсон. Тийм биз? Эрдэм номыг хинт ч хэрэггүй мэт болсон. Эрхэлсэн ажлаасаа бид нэр эрхчлөөтэй болсон. Бас хэсэг усуд их орноос эрхчлөөтэй болсон байхгүй. Эцэг гэхээс эрхчлөөтэй болсон байхгүй. Тэгтээ зэрэг чинь бол эрхчлөө гэдэг энэ үг нь хууртаж болохгүй байхгүй гэдэг. Оюун санаагийн парматлан гэсэн чинь нэг амар юм. Зүгээр миний хувьд эмзэглэж авдаг зүйл юу вэ гэхээр боловсролын системд гадны байгууллага хүч төрөд ороод ирсэн. Жишээ нь өнөөдөр Монгол хэл бараг заадгүй сургуулиуд байна шүү дээ. Монголд бидний хүүхдүүдийг Монгол хэлгүй болгож байгаа байхгүй. Монголын түүхийг уншдаггүй, Монголын соёл ёс заншлаас холдуулж байгаа ийм хүмүүс ирээдүйн Монголыг авч явах гэдэгт бол үнэхээр итгэхэд бол амар шүү дээ. Амар шүү дээ тэр бол. Яг ийм байхгүй. Тэд нар чинь яагаад гэхдээ зэрэг тэд нар чинь 500 жил бусад ард түмнүүдтэй ингээд ажиллаад туршлага хөрөнгөл болсон байхгүй. Одоо бол бид нар яагаад энэ барууны энэ санхүүгийн одоо олигархууд яг улс төрийн бодит бодлогыг тодорхойлох бүлэглэл нь тэд нар байхгүй. Аа бид нар бол бид тэнд одоо ерөнхийлөгч нь ерөнхий сайд нь өөрчлөгдөд байгааг бид нар тэнд одоо хувьс одоо юу гэдгийг ардсан сонгуул хийгээд байгаа гэж бодож ирдөөс хууртаж болохгүй байхгүй. Тэдний гол бодлого нь тэдний барьж байгаа тэр курс нь өөрчлөгдөхгүй байгааг хүмүүс анзаарч байгаа үст. Хин ч хорж ирсэн. Ягаад гэвэл тэр бодлогыг тодорхойлдог нэг санхүүгийн бүлгэлцэн тэгж тайсан дээр ил гарч ирэх ямар ч шаардлагагүй байхгүй. Тэд нар өөрснөө тэгж гарч ирж гэрэлцэх ямар ч шаардлагагүй. А гагцгууд тэд нар бол өөрийнхөө одоо тэр эрхшгийн үүднээс дэлхийн бусад улсуудад дээр бүгдэнд нь бид нэр жанжилах ёстой. Одоо ялангуяа бол энэ протестант шашин энэ англ-сакс гүрнүүдийн гол бол үзэл санаа нь болоход ердөөс бурхан биднэрт одоо өмч хөрөнгө өгсөн энэ бурханы болоод одоо хайр явэл юм. Энэ дэлхийг ч бурхан бүтээсэн. Бусад ард түмнүүдэд хүмүүсийн баялаг бол зөвхөн бидний баялаг. Зүгээр тэднэрт л одоо ямар нэгэн одоо тэдний үзэж байгаа өнцгөр бол
тэр хүмүүсийн гарт мэдл төр зүр очиж чадраа бид нар тэрийг буцааж авах хэрэгтэй гэдэг. Ийм л үзэл санаа баг. Тэгэхээр нэг бол нэг ойлгохын тулд бол барууны философичдын амьдралын одоо үнэн ирж хайдаг тэр хүмүүсийн одоо би энэ дээр бол хэлэхэд Оксфорд Шпенглерийн бол ном. За манайд бол тоён би энэ төрлийг гэсэн. Гэхдээ тоён би чинь бол дэлхийн 2 дугаар дайны үед Америкийн бүх тагнуулын албайг удирдах гэсэн юм шүү дээ. Алгаж байгаас тэр хүний бичсэн номыг манайхан либералууд энэ бол одоо жинхэнэ биднэрийн үзэл санааны тог өгнө гэж ингэж яриад байгаа байхгүй. Айгүй. Нэг бодлоор бол энэ дэж юм шиг нөгөө бодлоор маш эмгэнэлтэй юм байхгүй. Эмгэнэлтэй л байна л да. Тэгэхээр бид нар би юу гэж эцэст нь юу хэлэх гээд байна гэхээр хамгийн гол манад өөрчлөлт гарах нь манай гадны орчинд л өөрчлөлт гарах хэрэгтэй байхгүй юу? Хэцүү тэрний дараа л өөрчлөлт гарна манад. Гадны орчинд ба? Гадны орчинд. За. Одоо бол үндсэндээ та нар ажиглаж байгаа одоо барууны улсууд чинь Оросын эсрэг дайнд өдөх гээд одоо ингээд Польшид хитгэн өнөөгөөс хитгэн хонгийн өмнө Польшид энэ НАТОгийн цэргийн ажилхан анаконда гэд нэрлсэн тийм давраг могоо гэд нэрлсэн энэ цэргийн ажиллагаа бол явагдаад байна. Одоо энэ хятадын дингс дээр бол бас хятадын нөгөө хятад Япон хоёрын бас тийм маргант гэдэг арлуудын орчин Америкийн одоо дингсийн цэргийн одоо флот тэнд бол боог нөрчөөд ер нь энэ чинь дэлхийн нийт бол дэлхийн 3 дугаар дайны юм байгаа хэвгүй өнөөдрийн байдлаар. Гэхдээ бас нэг зүйлийг эндээс ойлгох хэрэгтэй. Одоогийн дэлхийн одоо улс орнуудад олигархууд гэж байдаг бол дэлхийн олигархууд болсон энэ Англис Окс гүрний бол энэ олигархууд шүү дээ. Энэ чинь капитализм бол дэлхийн нэгдүгээр дайнаар өөрийнх нь яг өнөөгийн шиг ийм бүрдэлдсэн өөрийнх нь дотоод зөрчлийг дэлхийн нэгдүгээр дайнаар шийдэж авсан. Дэлхийн хоёрдугаар дайнаар шийдэж авсан. Гагцгүй энэ том хэмжээний дэлхийн дайн өдөөж өгч нөгөө тэднэрт мөнгөө зээлсэн байж байгаа зээлдэгч нар нь байхгүй болдог. Бусад бол тэднэрийн одоо геогстрийн өрсөлдөгч нар нь дайны хөл зүйрдэг. Ийм л байдлаар бол шийдэж ирсэн байгаа шүү. Тийм учраас өнөөгийн дэлхийн дайн гэдэг чинь зүгээр нэг одоо юу гэдгийг нэг одоо энэ Прибалтикийн нэг улсууд Польш ч юм уу тэгэхээр тэрний зүгээр жирийн ард том өнүүд тэр сэрэгт байж байгаа зэр залуучууд Оростой ч юм уу өөр нэгэн улстай дайтах гэдэг юм шиг тэр хоёрын хооронд ямар нэгэн тийм гүн гүнзгий дайнд хүрэх шиг зөрчлүүд байхгүй байхгүй. Тэрийг гагцхой бол одоо энэ пропагандагаас суртал ухуулгаар мөн улс төрчдөнд тийш чиглүүлээд байгаа шүү. Тэгээ нэгэн тул бол эхлээд бие биенээс нь хэдэн хүн алаад эхэлчихсэн бол тэгээ тэр таныг зогсоох арга болчихж байгаа байхгүй. Таны бодж байгаагаар бол Монголд биш үү өнгө төсөл хийх шаардлага байна. Би бол одоо юу гэдэг нь Монголд аль хэдийн өнгө төсөл хийцсэн байхгүй юу? 90 онд хийцсэн. 90 онд хийцсэн. А одоо дахиад хийх шаардлага байна уу? Би юу гэсэн үү? Би өнгө төсөл гэдгийг чинь яг хэрвээ тэдний одоо тэр глобалны одоо энэ элитүүдийн хийж байгаа энэ бол сценариар энэ зорилгоор хийх ямар шаардлага байхгүй. Байхгүй юу? Байхгүй. Одоо ингэж байх бол. Ер нь бол Монголд өөрчлөлт хэрэгтэй юм хэрэгтэй. Гэхдээ хамгийн гол энэ өөрчлөлтийг яаж хэрэгцүү? Эволюцийн одоо чинь аажин хувьсдын энэ үндсэн хуулийн өөрчлөлтийн энэ замаар хийх үү? Эсвэл бол одоо хувьсгалын замаар хийх үү? Хувьсгалын замаар хийх нь ер нь үндсэн хуулийн одоо замаар хийнэ гэдэг бол заавал өмчийн хуваарлтыг дахин иргэн гарах шаардлагатай болдог. Ягаад гэвэл би түрүү хэллээ шүү дээ. Энэ бол ямар нэгэн хин нэгний өмчийг авах гэдэг юм шиг байхгүй. Манайх улс үндэстэд нь цаашид оршин тогтнож байх юм тулд. Тулд ойлгож байгаа. Тэр хүмүүс төр очсон байж байгаа энэ өмчлөл заавал дахин хуваарлтанд орохоос өөр аргагүй байт юм ээ л дээ. Энэ бол дэлхийн бүх түүхэнд ийм л байсан. Гагцгүй энэ зорилгоор л хийгдчихсэн. Одоо бол манайхны одоо энэ неолибералчдын яриад байгаа 1911 оны хувьсгалыг хувьсгал байсан гэж яриад үгүй байхгүй. Тэр үеийн хэрвээ түүхийг судлаж үзээд хувьсгалын өмнө тавигдчихсэн зорилтууд дээр нь бусад улсад орнуудад хувьсгал ямар асуудлыг шийдэж ирсэн, ямар зорилгыг тавьжсэн энэ өнцгөөс наваад үзт юм бол тэр өрдөөсөө хувьсгал биш байхгүй. А 21 оны хувьсгал үнэхээр хувьсгал болсон. 21 оноос хойш 1937 он 40 он хүртэл манай дотоодод иргэний тань үргэлжилсэн байхгүй.
мэдээ тэр бол далд явсан ямар нэгэн нэг асуудал тазаад хурцдсан энэ далд байдалд орчод байсан тийм үү ийм бол хувьсгал манай иргэний дай болсон байхгүй тэрний хамгийн гол тайлбар нь одоо 37 оны гэдэг тэгтээ 37 онд бол хэрвээ тэр үеийн нөхцөл байдлыг аваад үзтээ юм бол Орос 1917 онд октябрийн хувьсгалаас хойш 24 он за тэгээд үндсэндээ бас 37-8 оны үед явах чинь Оросд бол бас 10 хэдэн сая хүн энэ иргэний данд амьнасаа алдсан байгаа шүү дээ. Тэгсэн. Тийм биз? А тэгэхэд Хятадд бас маш том хувьсгал болсон. Тэгээд бас нэг энд холбогдуулаад нэг зүйлийг тэгээд 1945 оны ондны 5 сард дэлхийн 2 дугаар дайнд дууссан. Тэр мөчөөс эргээд харъх юм бол 1921 оноос 1946 оны 10 сарын 21 өдөр чинь манай бүх ард түмний нэг референдум явуулж нөгөө бичгтээ нэг нь гарын үсгэ бичиггүй нэг нь бол нөгөө эрхийн хуруугаа бол ингэж тэм тавьж бүх ард түмний одоо сонгуул явуулж тусгаар тогтнол энэ төлөө. Тэгэхэд Хятад ус өөрөө тусгаар тогтноогүй байсан байхгүй. Тэр үед бол өнчин улсын үргэлжлэл яваад исэн болохоос ш тэр үеийн Хятад Англ, Америк, Герман, Франц энэ улсуудад бол эзлэгдсэн одоо энэ тийм байсан байхгүй. Тийм учраас бид нөгөө тэднэрт эзлэгдсэн байсан Хятадаас бид нар тусгаар тогтсон биш байхгүй. Хэрвээ тэрийг Устрийн одоо чинь өнцгөөс нь хаад үзтийм бол бид нар Хятадыг эзэлсэн байсан энэ Галбаны энэ бол капиталист гүрнүүдээс бид нар тусгаар тогтсон байгаа шүү дээ. Энэ бол бас л одоо бид нарыг авч судлуучтай тийм л юм байхгүй. Тийм учраас бас энтэй ингээд холбогдуулаад хэлэхэд дараа нь тэр Потсдамын гэрээ гэж бас дэлхийн 2 дугаар дайны өмнөх юм бол болсон. Тэг тэрэн дээр бол үнэхээр Сталин Монголын хэлийг яг тухайн үеийн энэ хэл хязгаар дотор нь хятадаар биш. Холбоотон гүрнүүдэр хүлийн зөвшөөрөх асуудал байсан байхгүй юу? Холбоотон гүрнүүд гэдэг чинь дэлхийн 2 дугаар дайнд дэлхийн одоо Оросын холбоотон болчиход байсан Британи, Америк, Франц одоо энэ гүрнүүд Хятадын цаадлийнх нь эзэд байсан байхгүй юу? Тэр үед Хятадын одоо энэ гол одоо улс төр эдийн засгийн гол гол чухал зангилаа асуудлуудыг тэд нар барьж байсан байх. Тэгээд Хятад улс чинь 1949 онд өөрөө тусгаар тогтносон шүү дээ. Манай улс тусгаар тогтсоноос даруй 3 жилийн дараа Манжин тарлаас гарахтаа ч гэсэн манай улс төрүүлж гараа үсттэй. Төрүүлж гарч тусгаар улсаа зарлчихсан шүү дээ. За ингээд хүрэлцэн ирж ярьслаа өгсөн танд баярлалаа. Бүтээрийн ярьслагын цаг дууссан. Таны ажил амжилт хүсье. Баярлалаа. За баярлалаа үзэгчдээ. Цензуургүй яриа нэвтрүүлэг үгээр өндөрлөж байна. Ирэх 7 өдрийн даваа гарагийн 21 цагта эргэж уулзцгаая баяртай. Open your head, take a glance. Don't be scared, I'm right here. You wanna be high. The power of Boss, the scent, the new fragrance for men. Эрдэс Vita Plus. Дусал бүрт дурлан. Vita Fit компани бүтээгдэхүүн.